Хүмүүний алтан заяаг тээсэн дэлхий их маань хүн төрлөختөн химээх нэгэн их зутгалан ариухан хөвлөдийн дээсээр л нараа тойрж иргэх мянган он жилүүдийг тулсаар л байна. Ойдгал болсон хүмүүн заяа бүхнийг элгэндэн тэрсэн байгаль их маань өөрийгөө бүрэн дүгс илэрхийлэхийн тулд үе үехэн авьяас бэлэгтэй аавын хүү ээжийн охиныг төрүүлдэг юм уу гэлтэй. Тийм л болохоор тэр хүү хүмүүсийн хийсэн бүтээсэн сайхан бүхэн сэтгэлгээний язгуур гэрэлгийгээ цаг ямагт дүрлцэн бадарсан галын ямсгалтайгаар их орон ижи аав элхэн садан инхри үрсийнхээ төлөө амь халуунаар амьсгалдаг юм байна. Зэлмэг залуу насны хаан гал дөлөөр бадарч сэтгэл зүрх 2 тон шадаж авах үедээ чин үнэн жамрагтаан хэлж үзээгүй мөртлөө чиний хэн төлөө үхий гэж эх орондоо тэр хэлж чадсан. Эх орныхон төлөө их шиглэнд яруулахын төлөө эрхэмсэг дотноор бүхнийг тэрвэртэн багтаасан нэгэн бахархалт хүмүүний хөргийг эрхэм үзэгч та бүхэндээ урлан бүтээхийг минь зөвшөөрнө. Жухамдан тэр эгэл даруухан хэрнээ ингүй уужим сэтгэлдээ эрхэм хүмүүн хэн бэ? Хорь хүрээгүй залуу насандаа Монгол цэргийн яруу тунгалаг хөгжмийн эгшигт аялгуунд зүрх сэтгэлдээ хөглөн өөрийн бадрамгүй дуугаа өргөн орж ирсэн тэрэл сайхан хүмүүнийг эргээд нэг харахад багтайсан хэмээн отгоны нацаг дурж гэдэг энэ эрхмийн тухай өнөөдөр дурсан хуучлах нь юу та гайхамшиг вэ? Юр бусын зогж авлантайгаар яруу сайхны авьяасын гэрэл цацруулсан түүний туулсан амьдралыг эргээдэг харах нэ. Энэ орчлон чинь ямар дуулмаар, хайрламаар, хүндэлмээр агуу уудам юм бэ гэж дуу алдмаар санагддаг байжээ. Өөрөөсөө цацарсан гэрэл бүхнээр өрөөл бусдыг гэрэлдүүлсэн авьяас билгийн галтай отгоны нацаг доржийн амьдралын зүрхийг товчхон зурглан үзвээс. Их сайхан Монгол орныхон хоймор нутагт Хөвсгөл аймгийн Аршаан суманд 1944 оны 2 дугаар сарын 2-нд эгэл жирийн ард отгоны ганц хүү болон мэндэлж хүмүүн заяа түүхийн зурхаан зурлахыг эхлүүлжээ. Тэрээр бага залуу насандаа ихээс өнжирэн үлдсэн ч сайхан сэтгэлдэх хүмүүсийн тус дэм гигээхэн өөдрөх хүсэл тэмүүлэл нь түүнийг нэг л өдөр эрийн цэнд хүргэсэн гэдэг. Эх орон дуудаж 18-тай эдэрхэн залуу отгоны нацаг дорж дөрөөндөө нутгийн сайхан сэтгэлд хүмүүсийн сэтгэлийн сүү тусаалган цэргийн албанд мурджээ. Эндээс л түүний цэргийн амьдрал дундах урлагийн тэнгэрлэг он жилүүд хөврөнө. Одоо урлаг соёлын ажилд үнэхээр гарсан сайн хөгжим тоглоно. Бас хөгжим бичин олон талын авьяастай. Ер нь залуугийн тийм зохион байгуулах арис чадвар сайтай. Атгачаа хөөрхөн тоглолцох нь, хөөрхөн дуулчих нь. Соёлын ажлыг бол үүндээ мэрэгжлийн төвшөнд сайн хийж яасан гэдгийг бол одоо өнөөдөр хэлж дурсах нь зүйтэй гэж ингэж бодож байна. Өөрийнхөө эрдэм чадлаараа одоо соёлын ажилтан болоод хөгжимчин болоод тэгээ тэр сурсан мэдснээ тэр ард иргэдэд хүргэж чадсан хүн шүү. Ялангуяа эрдэтийн одоо аргад иргэд цэргийн ангиудад зөвхөн цэргийн анги эрдэтийн цэргийн анги биш манай айрмын хэмжээнд тэр үеийн цэргийн ангийн бүх хүмүүсүүд насагдaltaж яг таньдаг мэддэг байсан. Тийм учраас сайн үйлс бүтээж явжээ гэж би хэлж чаднаа. Энэ нацагдж битэд бүгдээрээ л барилгын цэргээс угшилтай. Тэгээ зарим нь Мотуудын анги дивиз дагаад явчихсан, зарим нь барилгын зэрэгтээ үлдсэн
ийм сайхан тэгээд ер нь биднийг бол юу ингэж төлөвшүүлсэн гэхээр ерөөсөө энэ цэргийн жагсаал энэ цэргийн албаа хаагч нар энэ офицер ахлагч нар эднэр гэдэг чинь биднийг бас их юм сургаж их хөгжүүлж түлхэж өгсөн шүү дээ. 1967 онд Айрмын урлагийн үзлэг гэж тэр бүр бид тэр анх санганд сангины тэнцчээд юу яа штэ Айрмын том анги байлаа штэ шоу паблик гэдэг. Тэнд одоо Айрмын том урлагийн үзлэгийг тэнд нэгтгэжсэн. Тэнд нэгтгэжээд тэгээ тэнд ихэл би тэр чинь манай тэгж байлгч байлаа. Би тэр нэг хол зөрөөгүй нэг хол хоёр насны зөрөөтэй болоо. Ер нь 40 30 надаас нэг ганц хоёр дүү байгаа болоо. Нэг холч чадах биднес нэг дээр цэрэг байсан гэж бодлоо да. За тэнэс хойш одоо би тэр урлагийн үзлэгт 67-наас одоо урлагийн үзлэгт Айрмд цуг яваал. Тэгэл дараа нь Монголын залуучууд оюутны 3 дугаар ахны наадам гэж 1968 онд тэр үед бас Айрмаас шалгарч улсад ороод тэгэл одоо алт мөнгөн медаль чинь түүгээл бит чинь тэрэнд бол одоо урлагаар ер нь хичээл сойрж исэн үг. За тэгээд яг бай бүх ард түмний урлагийн үзүүд 1968 оноос эхлээд битэр чинь 71, 74, 81, 86 гээд энэ бүх ард түмний урлагийн их наадам гэж их том наадмуудад хоёулаа мөр зэрэгцээж явсан. Сампл маань 74 оноос нэгдсэн их жишээтэй ингээд тэрэнд нөгөөх чинь аль нөгөө насуудаар чинь найрал дунд гоцолчоор орно хөгжимд оркестр суун энэ бүх юмд. Тэгээ нацагдаж хаа явна би тэгээд тэнцээ нэгэд хов заягаар тэгээд томилогдоод байдгийг. Тэрний тэр дуулж байгаа яг нэг мэрэгжлийн театр чуулгын тайзан дээр биш мөртлөө үгүй нэг хүний нэг сэтгэл дээр үгээ хэлж байгаа амьсгаагаа зохицуулж байгаа тэр бүрийн нүдэндээ харж үнэхээр мартах учиргүй. Хүнийхээ хувьд ч тэр уран бүтээлчийнхээ хувьд ч тэр за бид ингээд орчин хамт ажиллаж байсан хүмүүс гэдэг манай нацагч бас л сайхан иршүүдийг өмнө тулахтай гэл ингээд бид уулзахаараа ярина. Уулзхал юм бол тэрийгээ дандаа дурсна. Ийм л одоо хүнтэй цуг би одоо 50 жил нөхөрлөө. Сайн нөхөр, сайн найз бас гэдэг чи бас нөхрийн чанар 5 жил биш шүү дээ. Тэгээ 5-7 хоног биш. 50 жил. Хугацаа. Энэ хооронд би тэр муудаж хэрэлдэж үтсэнгүй. Эх орон хаан дууд нь тэндэл бэлэн байдаг хүмүүс бол цэргийнхэн. Тэрээр цэрэг эрстэй хамтдаа мөр зэрэгцэн цэгцрэн алхаж явахдаа урлаг гэдэг түүний амьдралын утга учир нь болж түүгээрээ хүмүүний амьдралын гэрэл сүдэр алдаа оноог үл анзааран гэгээгнэр уран бүтээлийн туйрж явсан билээ. Энэ бүхнийг эрхий дарамзайд хурайнгуулан товчлон өгүүлвээс тэрээр 1973-аас 1975 онд Сэлэнг аймгийн Бугантын барилгын цэргийн ангийн 110 дугаар ангид соёлын ажилтнаар 1975-аас 1982 онд Улаанбаатар хотын барилгын цэргийн ерөнхий газрын 158 дугаар ангид соёлын ажилтны зааварлагчаар 1982-оос 1989 онд Эрдэнэт хотын зэрэгс хүчний 186 дугаар нэгдэлд соёл олон түмний зааварлагчаар тус ажиллаж байсан билээ. Түүний бахархал болгон өнгөрүүлсэн түүхийг дурдвал монголчууд бидний ярьдаг нөгөөл 60 хар гэгдэх эрэгтэй найрал дуучдын анхны бүрэлдэхүүнд дуулж байсан гихэн түүхтэй. Халагдж айчин нөхөр минь үлдсэн 60 хар болвол 1969 оноос л анх эхэлж байгуулгаж шинжлэгдсэн ийм улсууд. Тэгээ бид нь бол ер нь мэрэгжлийн 3-4 дуучин байсан баг. Бусд нь бол ер нь цэргээс өргөдөж ирсэн, цэргээс татагдж ирсэн авиастай усуудыг нэгтгэж цэргийн дуужгийн одоо энэ чуулгад Монголын ардын армийн дуужгийн чуулга гэж байсан. Тэрэнд бол уран бүтээлчдээр сэлбэд холимог найрал
дуучид байсныг дан эрэгтэй дуучид болгож эмэгтэй 10 дуучинтай ингээд 60 хар 10 цагаан гэж ийм юу хамт олон бий болоход нацаг дөрж маань бас манай хамт олон дотор орж ирээд бас дуучин болох санаатай манерч үтсэн. Яаж уран бүтээл хийдэг, яаж дуулдаг гэдгийг бол зах цухаас нь манер мэдэрсэн. Айрын улс төрийн газар гэж хүчтэй одоо цэрэг олон төвнийг иргэдийг хүмүүжүүлдэг, санхирүүлдэг, соёлжуулдаг ийм оюун ухааны том байгууллага байсан. Тэрний соёл урлагийн хэлсийн дараагаар би ажиллаж байсан. Тэр үед насаг дөрж 108 ингээд хөгжимчин цэрэг байж байгаад сүүлд нь дэвшээд хөлөөнд дараагасан. Ингээд миний удирдлаганд одоо гэж хэлээ л да. Одоо 20 гаруй жил ажилласан. Тэгээд сүүлд нь бол Эрдэнэтэд тэр Эрдэнэтийн 180 оны нэгтгэл бол 20 жил ажилласан. Насаг дөрж бол их тийм сэрэгдэн юмд авахгүйстай. Ер нь өгсөн үүрэг даалгаврууд бол биелүүлжүүлж босдог. Ялангуяа барилгын зэрэгтэй, Эрдэнэттэй их нэр хүндтэй. Тийм одоо урлагийн соёл гээгч байсан гэж хэлж болно. Би 1962 онд цэргийн албанд татагдж 1965 онд хар 20 Өвөрхангай аймгийн хар 20 суманд алав хайж байгаа 65 онд халагдах зэргүүттэйгээ мөр зэрэгтэй хөгшний гол дээр зогсож байгаад баяр баясгалантай сайхан нутаг ус руугаа буцах энэ үед барилгын цэргийн удирдах газрын дарга хорондоо бавуугийн тушаалгалж намайг ангид нахлах цол зүйлгээд гар зурагчин гэдэг орон тоон дээр авч ажиллаулсуваа гэд ийм тушаал гараад би тэгээд ингээ хувцсан өмссөн байсан хүн буцаад иргээд ахлах хувцсанд ороод ингээд хар 20 дөлдөж байсан юм аа. За тэгээд энэ бол бас их сонирн байлаа. Манай клубын дарга лөөрөгд нэг ахмад байсан. Энэ хүн бол зурах гэж одоо бараг сийлж өгнө. За тэгээ энэ хүн маань урлагийн талаар бол харин юм байхгүй. Их зовлонтой ийм хүн байсан. За тэгээд үндсэндээ яг хөхтэй зэрэг би гар зурагчингийн орон тондор арж ажиллаад клубын дарга ажиллаа хийгээд клубын дарга маань одоо гар зурагчны ажил хийдэг байлаа. Энэ үед бол их сэтгэл завмаар юм гардаг байлаа л да. Одоо Батлан хамгаалах амны сайдын шалгалт болоо сайд дарга нар яваад очих чинь манай анги бол ерөөсө хашаа машаа тэр байшин барилга дээр зураагүй юм байхгүй. Жигтэйхэн гой зурагтай. Тэгээ танах гар зурагчтай юу гэж асуудаг байсан. Манайх гар зурагчтай манай гар зурагчин энэ ахлагч насаг дорж гэдэг хүн байна гэдэг хэлэхдээ зэрэгэл миний нүүргүүд шатчихдаг болж байлээ. Хацаач бүдэрхийн инахарлаа ширүүхэн харцанаас тайлдэрчайдаа шантарч халэрхий зовлон арлаа настагтаг Авиас бэлгийн дуулал болсон отгоны нацагд орж 30-аад жил ардын армид урлаг соёлын ажлыг нэр төртөөгөр хийж хошууч цолтоогоор гавьяаныхан амралтанд гарахад 1991 онд Эрдэнэт хотын соёлын хэлтсийн даргын тушаалаар говьл багийн эгшиглэн төвийн эрхлэгчээр мөн 1995 оноос Орхон аймгийн Баян-Өндөр сумын хүүхэд залуучуудын соёлын төвийн эрхлэгчээр тус томилон ажиллаулсан байдаг. Цагийн дуутай уралдан дуурин бүдээ хүсэлтэн хөтлөгдөж явдаг энэ хүмүүн цаг үргэлж шинийг санаачлан бусдыг урлаг соёлын сайхан ертөнц рүү урин дууддаг нэгэн байлаа. Энэ говьл багт бол бид нар чинь 1982 онд аав маань Улаанбаатар хотоос тушаал аваад цэргийн хүн байсан тийм ээ тушаал аваад ингээд Зэвсэг төчний 186 дугаар ангийн соёл олон түмний зааварлагчаар энэ Эрдэнэт хотод шижиж ирсэн. Тэгээд бид гэр бүлээрээ ирсэн. Тэгээд анхудаа энэ цэргийн хотон болох энэ говьл багт ирж ялаа. Тэгээд бидний бага нас хамаг сайхан уюуд бол энд өнгөрсөн байдаг. Тэгээд аав маань энд цэргийн ангид соёл олон түмний зааварлагчаар ажиллаж агаад тэгээд 89 онд цэргийн ангиас хошууч цалтаагаар чөлөөндөө гарсан.
Ингээд чөлөөндөө гарсныхаа дараа аав маань угаасаа л бүхэл амьдралынхаа туршид урлаг соёлын ажил хийжсэн миний аав. Тэгээд өргөжлүүлээд тухайн үед одоо соёлын Эрдэнэт хот гэж байсан Орхон аймаг маань. Тэгээд Эрдэнэт хотын соёлын элцийн одоо даргын тушаалаар энэ бидний одоо яг энэ хараад зогсож байгаа энэ удаан байшин бол тухайн үед энэ Оросын цэргийн ангийн мэдлийн юм соёлын төв байсан. Цэргээс салгажээд аавтайгаа 3-4 жил Эрдэнэт хотын говьл багт их чиглийн соёлын төв гэж анх Оросын байгууллагаас ялалт клуб гэж байхад анх авахад бид тэр хоёулах нь анх ороод аваад тэгээд ялалт гэдэг нэрийг Победа гэдэг нэрийг их чиглэн болгож аав маань өөрөө өгч тэнд би ажиллаж байсан автогаа цуг. Тэгээд тухайн үед яг нэг тийм сэтгэл төрж байгаагүй ч гэсэн эргээд ингээд сонсоход одоо ярихад бол ингэ чиглэн ингээд үнэхээр сайхан нэрийг манай аав бодож олсон байдаг. Эргээд сонсголтонтой их сайхан нэр байдаг. Ингээд л миний аав одоо энэ чиглэн соёлын төв гэж өөрөө нэрлээд тэгээд эндээ одоо говьлын ард түмэнд соёлыг түгээх энэ бүх ажлыг одоо энэ чиглэн соёлын төвдөө хийж ялаа, явуулж ялаа. Тэгээд энд ер нь бол соёл урлагтай холбоотой бүх ажил явагдана да. Мацагдорж байгаа маань бол өөрөө хүнийхээ хувьд ч тэр урд өмнө одоо цэргийн байгууллагад ажиллаж исэн хүний ч хувьд тэр ер нь их тийм тогтчихсон, төлөвшчихсөн хүнтэй их зөв сайхан харьцаатай. За хамгийн гол нь маш их тийм ажилсаг тийм л хүн байсан. Тийм ч учраас одоо жишээ нь их чиглэн соёлын төв гэдэг бол аль 1900 одоо 80-90-ад оны зааг дээр Оросуудаас шилжүүлж авсан Оросын цэргийн одоо клуб байх үед нь шилжүүлж авсан юм байр шүү дээ. Тэгээд энэ байр бол одоо ингээд нөгөө засвар үйлчлэгээ хийгдэхгүй олон жил болоод ингэчихсэн байхад өөрөө их ажилсан хүн учраас энэ соёлын төвийг өөрийнхөө одоо ажилтнуудтайгаа нийлээл аль болох одоо болохоос нь болохгүйг нь хүртэл засаж, сэлбэж ингэж л одоо ажиллаж байсан. Ер нь цэргийн хөгжим за мөн армийн улс төрийн газрын харьяанд байдаг одоо манай соёлын ажилтнууд байдгийн. Тэгээд тэр хэмжээгээр одоо цэргийн ангиудын клубуд ажиллаж байсан их баялаг туршлагатай хүн байсан. Тэгээд тэр хэмжээгээр бол одоо энгийн байгууллагуудад дараа нь шилжиж ажиллахдаа ч гэсэн одоо үнэхээр одоо үр бүтээлтэй байж за говьл багийн одоо тэр ард иргэд цэргийн албан хаагчдын арга гэрүүл одоо тэр хавьд л одоо амьдардаг иргэд хөдөлмөрчдийн дунд зохион байгуулах соёлын ажлыг бол үнэндээ мэрэгжлийн төвшөнд сайн хийж яасан гэдгийг бол одоо өнөөдөр хэлж дуусгах нь зүйтэй гэж ингэж бодож байна. Намайг нэгдүгээр ангид байхад аав маань ихчлэн соёлын төвд ажилладаг байсан. Тэгээд тухайн үед аав маань өдрийнхаа тэр үзүр юмнуудыг бүгдээрнгийн цагаан хоолоогоор зарладаг байсан. Тэгээд ерөнхийдөө гадаа тоглож байхад, хичээл сургуультай явж байхад ингээд аавын маань дуу байнга ингэж ихшгэлдэг байсан. Тэгээд тухайн үед миний яг санаанд их аавын маань бүр ингээд хоолой бүр сэтгэлд хоногсон нэг юм юу гэдгийг хэлэхээр тухайн үед аав маань хамгийн анх удаа Хятадын олон ангид Төрөл нутаг гэдэг киног авчирч үзэгчтэй хүргэжсэн. Тэгээд тэр нь 20 ангитай кино. Тэр кино бүхэл өдрийн туршид тэр ихшлэн соёлын төвд гарсан. Тэгээд нэг ангинд гараад дуусангууд л нэг 5-10 минутын зайтай одоо 2 дугаар ангинд гарлаа шүү гээл дахиад нэг пауз аваад ингээл тэдгээр ангинд гарлаа шүү гэд айгүй их зарлагддаг байсан. Тэгээд аав юм маань тэр сайхан чихэнд хоногшсон тэр сайхан дуу хоолой одоо хүргэлж бид бүгдийн чихэнд сонсогдсоор байдаг. Шүлдээ хөтлөсөн эвсгэлсэн 10,000 тамиг дансан ардын чон цэргийн дайс үздэг. Яасан үнэхтэй яг шавтан Авьяас тэтгэврт гардаггүй гэж хэлэх дуртай хүн байсан. Өөрөө ч энэ үгийнхэн биелсэн болсон хүн байлаа. Тэр л утгаараа 2005 онд залуу халуунасаа урлагт зориулж явсан олон сайхан азаа бурлуудыг цуглуулан Эрдэнэт хотын уурхайчин соёлын орны дэргэд
Мөнгөн сор хэмээх Ахмадын дуу бүжгийн чуулгыг үүсгэн байгуулж, уран сайхны удирдаач, найруулагчаар ажиллан нэгэн шин тугийг мандуулж чадсан түүхтэй. Энэ түүхэн чуулгын анхны суурийг тавихтан Ахмад азай бурлуудан хайраар бэлгсэн урлагийн их өргөөнд оруулснаа мдээгүй явсан бизээ. Гэтэл түүний бүх зүрх сэтгэлэн зориулсан уг чуулга өнөөдөр улсын хэмжээний жишг Ахмадын чуулга болтлон өргөжин тэлж өнөөдөрч түүний сувраг мэд бүтээлүүд нь ундарсаар л байна. Ийм л цуцшгүй хөдөлмөрч тэмүүлэл дүүрэн уран бүтээл чийг өнөөдөр бид багархан дурсаж сууна. Одоо Элтний сайхан гэж Улаанбаатарт манай хамгийн алдартай мастеруудыг нэгнээндээ багтаасан. Манай Согсолмоо багштай, Хайд багштай ийм сайхан хамт олон үйл ажиллагаагаа явуулж байдаг. Тэгээ энэний орон нутагдах одоо хэлбэр гэх юм уу? Орон нутагт ажиллаж амьдарч байгаа насаараа урлаг соёл зүтгэсэн энэ одоо уран бүтээлчдийг цуглуулад тэтгэврийн гарсан уран бүтээлчд өөрийнхөө уран бүтээлийг бол цааш үргэлжлүүлж хийх энэ бололцоог нь олгохын тулд 10 гаруй жилийн өмнөөс Мөнхийн сор гэж Ахмадын дуу бүжгийн чуулгыг байгуулсан. Мөнхийн сор чуулгыг байгуулахад эн чинь бас аймгийн засаг даргын шийдвэрээр энэ төр ингээд байгуулж байсан учраас яахаар байхгүй миний оролцоо байсан л да. Тэгээд энэ чуулгыг байгуулад чухам энэ Ахмадын чуулгыг хинээр удирдуулах вэ гэхэд бидний дунд бол ямар ч эргэлзээ байгаагүй. Энэ бол ганцхан одоо нацагд орж байгаа л байгууллага толгойлж байсны хувьд тэр хувь хүнийхээ чанарын хувьд тэр бас төрөл бүрийн өөрөө бас хөгжимдөр тоглодог одоо тийм авьяастай соёлын төв энэ цэргийн клубүүдээр ажиллаж байхдаа асар олон одоо концертууд бас найруулж ингэж тавьж исэн туршлагатай хүний хувьд бол арга байхгүй л нацагд орж байгаа энэ Мөнхийн сор чуулгыг толгойлохоос өөр аргагүй байсан. Тэгээ энэ 13-4 жилийн хугацаанд Асха багш маань энэ Мөнхийн сор хамтлагийн дарга, уран сайхны удирдаач, хөгжмийн багш, найрал дууны багш гэдэг ингээ бүхэл төрлийн юмнуудыг ганцаараа хийж зүтгэж энэ хамтлагийг өдий зэрэгтэй болсон. Хамгийн дээдлийн настай 70-80 настай. Тэгээд 10 сүүлдээ 5 хүнтэй байж байгаа нэмэгцээр байгаа нэг 10 хүнтэй болсон. Тэгээд хамтлага байгуулаад яг талаас оролцоод ер нь яг манай хөгжин чинь юм их бүтээн хүний төлөөр явдаг хүн. Угаасаа ерөөсөө эднэрээ нэг яавал нэг хоолн түрэгчхүүл гэдэг нэг 10 хүнтэй болчоо явсаар байгаа. Тэгэл ер нь олон чиг юм хийсэн концерт тэгээд олон юм бүтээсэн. Мөнгө юуны Ахмадууд сүүлдээ нэг 10 хүнээ аймгийн дарга оюун бот дарга дээр ороод унаа ер нь хэрэгтэй юм байна. Эднэрээ хөдөө бас нэг зугаалуулж бас нэг наашаа цаашаа тоглолт хийж явуул гээл оюун бит дарга дээр ороод нэг хуучин дийлкагийн гуйж аваад тэгээд нөгөө бүтээгээ юм болгоно хөрхийд манай хөгсөж яг өөрөө хийн ерөөсөө концертооч өөрөө тавтуулна хоолойгооч өөрөө заана мотооч өөрөө бичин удирдаа чааш өөрөө хийн цохолооч өөрөө бичин ер нь тухайн үед бол их хүнд байсан 10 хэдэн хүнтэй байх та. Тэгээ бид нар чи хөдөө анх авч яваад л энэ урдлын сумын 1000 гаруй километр урдлын сумуудаар явсан. Яваад тэгээд заримдаа шинэ зах зээл болцсон болоод үз хүнч тун ховор. Тэгээ бас яг шатахтаа шатаал. Тэгэл яг 10 хэдэн хүний чинь бензинээ хийгээл нэг жоо орлогоноос хоолоо хийгээл ингээл ер нь хүнийг яг бид нар энэ Ахмадуудыг л нэг яаж сайхан байлгахгүй гэдэг дээр ер нь 10 жил зүтгэж ирсэн. Нацгаа багш маань одоо бид бүхэнд одоо өглөө ирээл хөөрхөө минь баяна өөрөөл, аккордеоно өөрөөл хурж ирээл биднэрт бол одоо хоолунд дасгал 30 минут өгдөг. Тэрний дараа нэг сайхан одоо хоолойн одоо хүч чадал шаардсан, диффузоныг шаардсан тийм дуунуудыг бол одоо заавал дуулуулдаг. Ийм хүн байсан. Бид нар бол одоо ихэнх нь одоо мэрэгжлийн уран бүтээлчид тал хувь нь бол одоо тэгээд янз бүрийн одоо мэрэгжилтэй совилогч одоо барилгачин, жолооч энэ төр гээд одоо үйлдвэрийн ажилчид гээд янз бүрийн одоо мэрэгжлийн хүмүүс байсан л да.
Тэгээд тэр бүгдэд одоо дасгал уншуул сургах, одоо ноот заах, бид бүхэнд одоо ноот зааж яасан бас. Тэгээд ингээд одоо яахад бол 1-р ангийн хүүхдүүдтэй одоо багш нар маань яаж тулж л одоо ажилтгав тэр хэмжээгээр л одоо бид энэ ахмад гэлтгүү одоо бид бүхэнтэй бол маш их ойр дотн тулж ажиллаж байсан. Их өрөвчхөн, уран бүтээл хийхдээ их махруу тийм хүн байсан. Тэгээд багшигаа бол бид нар үргэлж дурсан санаж явдаг, багшигаа уурлуулж, бухимдуулж исэн үе бид нарт маш их бий. Тэгэл одоо яах вэ? Бид нар энэ уран бүтээлийг хийж байхдаа бол багшаасаа маш их юм сурсан. Бид нарыг мэрэгжлийн төвшөнд одоо зааж энэ урлагийн ажлыг тэгж сургасан да. 10 жил одоо тасралтгүй бидэнтэй ажилласан. Шогч юм хүнд их шоголдог их инээдтэй нарийнгаанч агуу нарийнгаанч юм хүн байлаа. Түүний нэг утгаар бол найрал дууны найруулга хийх, хөгжмийн найруулга хийх юмд бол агуу боловсролтой жинхэнэ дээд мэргэжлийн хүн шиг ажилладаг юм хүн байсан. Их нарийнгаанч хамт олонч олон хүмүүст нэр хүндтэй энэ одоо их мундаг сайхан хүн байлаа л гэж би одоо хэлэхэд магталтай байна. За хоёулаа эртгийсэг очноо. Манай эцсийн хүлээгээд байгаа юм шүү. Тэгэлгүй яах вэ? Тэр чин ТV-т хоёрыг л хүлээж ядаж байгаа. Тэр чин нэгтэй цугласных нэг баахан хоолойрхон шинэ уучин юм ярьж авъя гэдэл бөөн хүлээлтэл байж байгаа шүү дээ. Тэгэлгүй яах вэ? Гэхдээ энэ сар шинэ болох гэж байхад бүгдээрээ нэг цугларсных бууз бовоо хийгээд дууган дуулаа сар шинийхэн бэлтгэний нэг сайн базааж авах хэрэгтэй байж тээ. За нацгаа авч. Сайн байцгаана уу. За өнөө дулмаагч чинь нацгаа байх шиг ингээд хөлн өнгөрөөдсөн. Ингээд хүрээд ирэх байсан байж тээ. Та юм ястан. Мэдчихэе таачсан. Дулмаа өгч хүрээд ирлээ харж ирөө. Тийм бай. Гэхдээ одоо тэгээ дулмаа ихийг таагуулж байгаад ганц тоогоо юм гарах болчих юм жишээ бүр баардгүй шүү. Хоол юм аа хоол. Хүүхдийг авах яах вэ? Заавал хүүхдийн тухайд угаар яах вэ? Сайхан ардын дууд олчихгүй юу? Тэгээд төм бомд нүртэй, төмөнд олонтой бас нэг хөгсний харахаараа хүн ер нь гүэ гэдэггүй. Тий. Тэгээд концертоо хөдөө явд баахан тоглолоо. Тэгээд сүүлдээ олон бас хамтлагнууд чинь нэмэгдээд хүн орж ирээд ингээ явъя одоо ингээ танай доорыг орё гэсээр хамгийн сүүлийн үед одоо 9 жил 7 жилээс хойш юм уу да 30 гаруй хүнтэй болцсон манай хамтлаг. Тэгээд энэ сайхан хамтлагаа ерөөсөө тэгээд хөгжин бүжиг янз бүрийн юм заан хөгшин чи өөрөө ерөөсөө юм болгонд орно. Хөдөө явахдаа жолооч хийдэг байла. Тэг пүүзэр тэр чинь чирэл эрэгтэй хүн их цөөхөнтэй байсан. 3-4 эрэгтэй хүнтэй. Тэгээд энэ тэгээд явж ирэл тэрнээс хойш одоо улсууд нэмэгдсээр байгаа. Тэгээд сүүлдээ ер нь манай эрдэмтэд энэ хоолой салгасан дуу ер нь байхгүй байна. Хоолойтой дуу ер нь гаргая гэдэл хүн нь олддгүй, эрэгтэй хүмүүс нь олддгүй. Тэ анар хоолой моолой жоохон ховорхон тэгэл манай ахмадууд бол бас их юутай, чадaltaй улсууд. Тэгээд нацгаа багш маань одоо нэг л одоо уран бүтээл бариад авсан байхад бол ер нь одоо сална гэж байхгүй. Орой үдэш гэж тоохгүй. Би нөвдөж гэн, ядарч гэн гэж тоохгүй. За одоо нэг 5 минут зогсчиход одоо дахиад ороороо л гэдэг бид нар ордог. Тэгэл одоо хийдэг байсан да. Маш их одоо махруун, маш их одоо тийм авиаслаг хөгжмөө өөрөө биччихдэг, дуугаа өөрөө заачдаг, дууныхаа одоо нот подголсуудыг бол өөрөө одоо биччихдэг. Тэрнийгээ бид бүхэнд одоо заадаг. Парчин шалгалт авдаг биднээс. Мэргэжлийн одоо найрал дууны багш байлаа, мэргэжлийн хөгжмийн багш байлаа, мэргэжлийн хөгжмийн зохиолч байлаа. Тэгээд одоо бид нартай зориулж бас энэ ахмадуудаа зориулж мөнгөн сорын дугаараа дундрахгүй гэдэг одоо дуу хийж өгсөндөө тэр бол одоо манай энэ хамтлагийн сүл дуу болж одоо хоцорсон. Өвөө маныг байшин байсан. Тэгээд надад маш их гоё тоглоом авч өгсөн. Тэр нь бол надад өстой таалагдсан. Төгөлдөр хурд авч өгөө тэгээд тэрийг юм би төгөлдөр хурд тоглож урна гэдэг хүүхдээ орондыг төгөлдөр хурд явсан. Тэгээд би бүр тэмцээнд зөндөө олон хөрөмжлөл аваад шүлэг
ерөнхий өвөөтэйгээ адилхан шүлэг мөлөг уншдаг байсан. Шүлэгдөө тэгэл янз бүрийн урлагийн үзлэг мөзлөгт оролцдог байсан. Намрын буужиг мужиг гээд тийм буужигт оролцдог байсан. Тэгэл өвөө маань концерт дуусан гут намайгстаа үнсээд гоё гадаа гарч ирэл бэлэг мэлэг авч өгдөг байсан. Уг нийтийг урлаг соёлын үйл ажиллагаагаар дамжуулан соён гэгээрүүлэх ажлыг зохион байгуулна гэдэг хэр баргийн хүний хийж чадах хөнгөн ажил биш. Сэтгэл мэдрэмж, хариуцлага шаарддаг эмзэг ажил байсаар ирсэн. Урлагийн олон талын авьяас чадвараас гадна хүний төлөө гисэн тарил сайхан сэтгэл нь түүнийг нацгаа багшаа гэж хүндлэн дуудах их хүндлэлийн үе таалга нь байсан болов уу? Шинэ жилийн гайхамшигт үдэш цасан охидор гойсон цагаахан сахалтай жинхэнэ Монгол өвлийн өвөөгийн ажлыг мөн чиг олон жил хийсэнсэн. Өмнөд туйлаас аваад хойд мөсөн далайг хүртэл 5 дэлхийн улс орнуудаараа илж шижир туяа цацруулсан шинэ онон дагуулсаар Мөнхийн совд чимгэлтэй цасан огтон дагуулсаар нарлаг Монгол орны найрсаг төмний үлгий эв найрамдлын бэлэг дэмдэг Эрдэнэ хотод хөрөлдсөн ирээд байна. Ингээд эрдэнэчүүд та бүхэндээ шинэ жилийн гал халуун баярын мэндийг дэвшүүлье. Таас анх одоо хэдэн онд энэ өвлийн өвгөн аа болж иваа. Тэр гой түүхээсээ бас энэ цаг мөчид дурсвал. За баярлалаа. За би ч одоо 1965 онд Хаян Хэрваа багшийнхаа дэмжилгээр барилгын цэргийн 023 дугаар ангид клубинаар гарчихсан. За тэр цагаасаа л эхэлж хийж байгаа. За Эрдэнэ хотод 1980 онд ирсэн цагаас хойш бол өнөөдрийн хүртэл жил өгöd өвгөн аавда тоглож байна. Ерөнхийдөө сүүлийн жилүүдэд л би аавыгаа өвлийн өвгөн болоход нь дандаа хамт аавтайгаа хамт явж цасан охиныг хийжсэн. Яг миний хувьд л одоо бас аав маань аавда тус нэмэр болоод бас нэг жахан нас өндөр болохоор аавыгаа нэг түшээд явах санаатай л уг нь цасан охин болж исэн юм л да. Гэтэл манай аав минь ч одоо таяг толохгүй штэ. Нөгөө дээшээ гараадгүйгээд айлд орж бэлэг 9 давхарлуу гарч одоо энэ яг энэ 4.14 штэ. Энэ 9 давхарлуу чинь нэг удаа гарч бэлгээ өгчөөд таяга марчаа буугаад ирсэн. Тэгээ ерөөсөө таяг маяг хэрэглэхгүй л дээ манай аав чинь. Тэгээд аавын тэр нэг өвлийн өвгөн болсон сайхан дурсамжууд олон бий. Тэгээ өвлийн өвгөн болоод явахаараа хөнгөн шингэн л дээ. Аав та ядарч гин үү, яаж гин одоо болох уу, яах вэ? Одоо олон айл үллээ шүү дээ гэхэд аав үгүй ээ болохгүй миний хөө. Юу ярьж байгаа юм чинь 31-ний өвлийн өвгөн ааваас бэлгэн аавна гэд зөндөө хөлтөд нүдэн бүлтээгээд хүлээгээ сууж байгаа. За ямар ч гэсэн одоо дуусгаад гэртээ харандаа л гэж ярьдаг байсан. Тэгэл одоо манай ач одоо олон ач зээтэй хүндээ. Тэгээ ер нь сүүлийн үед бол хамгийн сүүлд бараг л он гарсны дараагаар ер нь л босгон дээр нэлээд тулж очиод хүүхдүүд нь бэлгэн авдаг байсан да. Өөр ач нар бүгд гэрт хүлээгээ сууж байна. 3-9 гэрт чинь өвөөгөөсөө бэлгэн авахгүй л хүлээгээ сууж байна. Өвөө нь энд бэлэг тараагаал явж байна амжихгүй. Ерөнхийдөө шинэ жилээр аав маань бүх хүүхдүүд бүх ач зээнэр дээрээ ингээд өвлийн өвгөн болж ирдэг байгаа. Тэгээд тэр өвлийн өвөө болсон тэр хүүхдүүдэд баярлуулсан тэр сэтгэлүүд нь аягүй сайхан хүүхдүүдэд маань аягүй гоё хүлээцтэй баян ингээд шинэ жилийн баярыг хүлээсэн тийм их гоё баяр болдог. Тэгээ хүүхдүүд маань ерөнхийдөө өвөө эмээнараасаа өвөөгөөсөө өвлийн өвөө болоод ирэх өвөөгөөсөө бэлгээ авах маш их дуртай байдаг. Ер нь бол дүү хоёрын хамгийн дуртай баяр шинэ жилийн баяр байдаг. Тэгээд баяр болгоноор өвөөгөө хаалга тогшод ороодохыг тэгсэн ядаг хүлээ суудаг байсан. Тэгээд миний өвөө маш олон хүүхдүүдийг баярлуулсан. Шинэ жилийн баяр болгоноор гэрээхэн тэгээд цуг биш. Айлын хүүхдүүдийг баярлуулж яваад дэгээс хүн байсан. Шинэ жилээр манай дүүнэр манай өвөг өвлийн өвгөн хизээрх юм бол гэж боддог. Тэгээд манай өвөө маань өвлийн өвгөн болоод ирэхээр манай дүүнэртэйгээ хат өвлийн өвөө ирлээ гэж бүгд чуугдал тэгэл өвөө та билээ аваарай гэж хүүхдүүд бүгд жагсвал тэр үедээ сайхан байсан. Олон сайхан дурсамжаас нэг инээдтэй дурсамжийг аав маань ярьдгийн. Тэгээ энэ 90-ад оны дундуур л да аав маань энэ 6 дугаар микрод явж байгаад бэлэг тараагаа явж исэн мэлээ. Тэгэд нэг айлын байрны орцоор орсон чинь нэг хөөрхөн юм цасан охин уйлцсан зогсож байсан гэсэн. За яасан миний хүү гэдгсэн чинь өвлийн өвгөн аваа
манай өвлийн уг аав согтоод унчлаа гэд. Тэгээ харсан чинь хажууд нь өвлийн уг аав нь согтоо хэвтчихсэн гэсэн. Орсны шатан дээр ингээд ханаа наалаад хүүе яадаг хүүхдээ энэ чадаа гэсэн чинь харин тийм ээ өвлийн уг аав одоо манай өвлийн уг аав маань манай байгууллагын өвлийн уг аав ингээд согтоод юу яачлаа. Энд ингээд бүр унчглаа. Одоо энэ ганцхан айлтал бэлэг өгөх дутуу. Тэгээ та энийг нэг оруулаад өгөөч гэгээд аавд хэлсэн байсан. Тэгээ аав тэгэлгүй яхаа миний хөөгээ. Тэгээд аав нөгөө цас охинтой хамтдаа тэр айлд нь бэлгийг нь оруулж өгөөд тэгээ үндсэндээ одоо тэр байгууллагын бэлэг тарах үйл ажиллагаанд дуусч байгаа юм байна л да. Тэгээд өвлийн уг аавыг цас охинтой таксин суулгаа явуулсан гэсэн. Тэгээ хожим аав маань ярьж байгаа. Миний тийм хөгийн явдал болсон шүү. Тэгээ харсан тэр залуу жоохон хөвгт байлээ тэр туршлага гуйж байхгүй юу да. Одоо тэгээд айл болгонд орохоор өвлийн уг аав наашаа сууж идэгээ тэгдэг. Тэгэл одоо залуу хөвгт туршлага гуйтаад уугаад хөрөх юм юу яачихгүй. Тэрний буруу яах вэ? Туршлага гуйж байхгүй юу гэд аав тэгэж ярьж исэн. Нацаг дуржийн эгэл даруу хэрнэ. Эгэлгүй ихээр хүний төлөө цоглох зүрхэнд нь хүний сайхан хань, хүүгийн сайн ав, аж зээ нарын бишрэл хүндлэлийг хүлээсэн дуучин өвөгийн хайр дүүрэн байсан. Бид хоёр ч одоо яг тал талаасаа би 9 өнчин хүүхдтэй том болцсон л доо. Тэгтээ манай хөгч нь 5 хүүхдтэй бас том болцсон. Тэгээ бид нар чинь ерөөсө хоорондоо яг л нэг ихийг хүүхдүүчиг сайхан байдаг ерөөсө. Наашаа цаашаа тийм хэрүүл оруул байхгүй. Ерөөсө бит хоёрыг чинь л гээд хүүхдүүд мань хоёр талын маань хүүхдүүд бит хоёрыг л гээл дандаа тэгж инкрээсэн. Одоо тэгээд 20 гаруй ачтай болчиход энэ хоёр талын маань ач нийссэн. Ийм болж юм. Үнэхээр бидний ажаа бол гайхалтай хүн, үнэхээр гайхалтай гэж хэлхээс биш аргагүй. Тэгээд үнэхээр бид нар бас нэгэн хоёр хөгшнө маань хоорондоо нийлж бид нар бас нэг ах トゥ олуулаа болж олон ач зээ нэртэй ах トゥ олуулаа болсон. Тэгээд ямар ч ажиг маань одоо хүүхдүүд бидний ихч, бидний дүү, бидний ах нар тэгэд бид нар одоо ч гэсэн бүгдээрээ хамтаж одоо хүртэл бид нар хамт байж ярьж хаяа баяр ёслолоор уулзахдаа бас дурсагдаг. Ягаад тэгэхээр ингээл одоо нөгөө шинэ жил болно өвлийн үгнийхээ хувцсыг өмсөөл хүүхдүүдтэй бэлэг өгнө гэж ингээд сууж идэг. Тэгэл яг ингээд шинэ жил болохоор ч юм айгүй хөгүүлэгдэг. Тэгэл цагаан сар болохоор за хоймроо ингээд Монгол дээлээ өмсөөл ингээд сайхан ээжтэй зэрэгцээ сууж байхдаа айгүй сайхан өгүүлэгддэг. За манай аавд бол онцлох сонин содон янз бүрийн авьяас бол их байдаг. Бильярд их цохин. За би одоо аавтайгаа хүртэл бильярд тоглоод Эрдэнэ хотын бильярдын авраг тэмцээн болоход аавтайгаа цуг ороод их бильярд тоглоно. Ажлынхаа цаг завыг зохицуулаад өдрөөрөө гэхгүй цагаа зохицуулаад бильярд их тоглоно, шагаа их харвна. Тэгээд өөрийнхөө цаг заваар бас гарын урд зүгээр янз бүрийн зүйл бас хийдэг. Ерөн зүгээр суухгүй тийм хүн байсан л да. Энд багтаа энэ манайхаа энэ толгойд тайсан юм. Маань бид нар нэг бүтэнсөө өдөр манайх гэр бүлээрээ цугларч байхад маань нэг би тэгч одоо их л бага байсан юм да. 2 3 дугаар анги байсан уу? Тийм л байсан баг. За миний хүү гараад хоёлаа модоо өрөөд нэг тэр үед одоо энэ нүүрс мөрс төлдөг байлаа шүү дээ. Одоо хус мод, хар мод төлдөг байлаа. Нэг голцол хус мод авчир төлдөг байсан. За автаа өнөөдөр сайхан 1000 ус мод, 1000 эрчим ус мод авъя шүү. Хоёлаа гэд. Тэгээ би тэр тоолоод хөрөөдөж ийсэн. Тэр бүр миний нүдэнд маш их сайхан сайхан санаад тэгээд автах. Арайч 1000 хүргээгүй л. Гэхдээ ямар ч хэлсэн нэг 100 бол гаргаал хөрөөдсөн. Гэт би тэгтэл аавыгаа боддог байсан. Хүмүүс сайхан тийм ярьж байгаа хэлж байгаа тийм 1000 гэдэг тэрний төлөө мэдээж юм чи өдөр 24 цагтай байдаг. Тэгээ юу ч 1000 мод сууж явах. Ийм сайхан бодол харж тэрүүгээр бахархаж жишээ авч явцаа. Хүн болгоны л аав ээжүүд үр хүүхдтэй хамгийн сайхан нь байдаг. Тэгээ би одоо ийм сайхан урлагийн алдартай бас олны танил болсон ийм сайхан аавтаадаа
үргэлж бахархаж баярлаж явдаг. Тэгээд миний аавыг таньж мэддэг. Үргэлж туссаж дэмжиж байсан. Тэр сайхан хүмүүстээ бас давхар энэ завшааныг ашиглаад бас баярлаа гэж хэлэх зүйтэй байх. Тэр байгаа бахта аавыгаа хайрсан газар дагаж явна. Тухайн үед аав өглөө өрөвдмийн хамтлагтай Эрдэнэтийн ойрын нутгаар явж тоглолтын эдний концертаа тоглоод оройн бүжиг явуулна. Аавын маань очисон газар болгон дуу хоор энэ өдөр тасрахгүй тийм сайхан байсан. Аав маань өөр хүүхд болон ачцээ нартаа үлгэр дуурайл болсон тийм сайхан хүн байсан учраас аваараа би бахархгүй байх юм аргагүй. Тэгээд манай багчууд маань бол ер нь өвөөгөө дуучин болохоор дуучин өвөө гэж дууддаг байсан. Тэгээд өвөө маань нэг удаа манай дээрээ бэлөөгөө өгөхөд би өстө гайхсан. Тэгээд би ч юм бүр бүжүүлж үзүүлээд тэгээд тэр өдөр ч бүр хамгийн миний жаргалтай өдөр байсан. Хинтийн хангаа саяны өндөр сайхан нороонууд хойд зүгийн чимэг басан ай хөвч уулнууд миний шарга намны өргөн их говууд өмнө дүгийн малаа авсан эсэн махан далайнууд Маадуу ингээд ер нь дууж бүжиглэх айгуу дуртай. Тэгээд ер нь дүү ингээд анзаараад байгаа цэцэрлэг сургуультай хүртэлгээд тэмцээн болгоноор нэгэл дуулаад бүжиглээд тэгээд шүлэн уншаад ер нь л анги болгоныгоо ингээд төлөөлөөд айгуу тэмцээн орлонд айгуу оролцдог байсан. Тэгээд дүүгээ ер нь өвөөгөө дүүрээсэн урлаг дуртай айгуу авьяастай хүүхд болно гэж боддог дүүгээ. Сайхан хүмүүний нүднээс Бурхны гэгээ олж үзсэн хэмээн мэрэгэн үг байдаг. Тэгвэл Нацаг доржийн урлагийн амьдралаар амьдарсан 53 жилийн түүхийн цаана түүний олон сайхан бүтээлүүд бас бий. Амраг мөнчи ухтаараа цэргүүд дуулж байна. Өндөр ээж бүүвэн дуу. Мөнгөн сарын дуураа дундрахгүй. Амьд үеийн алтан бурхад зэрэг 30 гаруй дууны аяыг зохион мөн үлээвэр болон ардын хөгжмийн чуулган зориулсан олон аялгауг найруулан дуурилсан билээ. Тэрээр спортын чамгүй авьяастай хүн байсан. Үндэсний шага харбаа, бильярдын мастер золтой, мөн армийн онц буудагч байсан. Олон талын чадвартай, авьяастай, амьдралаа агваа их урлагтан холбож, урлагийн төлөө өөрийгөө илээж, өрөөлийг хурцлсан эгэл жирийн энгийн сайхан хүмүүн заяа байсан юм. Аваараа туйлыг бахархаж явдаг. Яагаад гэвэл одоо ч гэсэн би ингэ явж байхад аавын маань өнцөг болон мөрөнд энэ 18 аймаг 11 аймаг энэ сум дүүрэг аавын маань таньдаг хүмүүс надтай таардаг. Нацгаа өгшөө. Над их сайхан санагддаг. Аваараа би бахархаж явдаг. Одоо ч гэсэн өөр хүүхдүүд манай ч гэсэн аав манай өвөө гээд хүүхдүүд маань ч гэсэн бахархаж явдаг. Мэдээж хүн гэдэг бол мөнх биш. Гэхдээ хүний хийсэн бүтээсэн зүйл нь мөнх байдаг юм байна. Өөр хүүхдүүд нь тэрүүгээр бахархаж байдаг юм байна. Энэ л ерөөсөө хүний амьдралын утга учир юм байна гэдгийг би сүүлийн үед их боддог болсон л да. Тэгээ миний аав бол урлагийн хүн байсан болохоор олон сайхан одоо аавынхаа дуулж исэн, ярьслан өгж исэн, хөгжим тоглож исэн олон сайхан бичлэгүүдийг эргүүлээд харж байхад ерөөсөө би аавыгаа Бурхны оронд очисон гэж бодохгүй. Аавыгаа би яг амьд байгаа юм шиг боддог. Яг л хажууд минь дуулаад бүжиглээд аав нь хөгжмөө тоглоод хөтлөөд яриад дуулаад өглөө өгөн болоод явж байгаа тэр л мэдрэмж надад байдгийг. Ача татсан чезамда солрамагwe арван хоруны таммерсога Аавын хүү олныхон дотор од хямртаа сайн сайхан явхад нутгийнх нь уулс хүртэл баясан хайлдаг хэмээн өвгөд минь хуучилдаг билээ.
Нацагт оржийн авьяас биелэгтэй, ажиллаж хичээнгүй, аливаад чин сэтгэлээр зориулдаг уйггүй хөдөлмөрч сан чанар нь түүний хүнлэг сайхан сэтгэлтэй нь сүлэлдэн хүүрсэн, дулаахан дотн бас гигэн замнал нь бидний зүрх сэтгэлд мөнхийн залуу гигэн суурхыг сөндөрлүүлэн босгосон билээ. Хошууц цалтайгаар чөлөөндөө гарсан. Ингээд чөлөөндөө гарсныхаа дараа аав маань угаасаа л бүхэл амьдралынхаа туршид дурлаг соёлын ажил хийжсэн миний аав. Тэгээд өргөжлүүлээд тухайн үед одоо соёлын Эрдэнэт хот гэж байсан Орхон аймаг маань. Тэгээд Эрдэнэт хотын соёлын элцийн одоо даргын тушаалаар энэ бидний одоо яг энэ хараад зогсож байгаа энэ удаан байшин бол тухайн үед энэ Оросын цэргийн ангийн мэдлийн юм соёлын төв байсан. Цэргээс салгажээд аавтайгаа 3-4 жил Эрдэнэтийн говьл багт Ихшиглийн соёлын төв гэж анх Оросын байгууллагаас ялалт клуб гэж байхад анх авахад бид тэр хоёулах нь анх ороод аваад тэгээд ялалт гэдэг нэрийг Победа гэдэг нэрийг Ихшиглэн болгож аав маань өөрөө өгч тэнд би ажиллаж байсан аавтайгаа цуг. Тэгээд тухайн үед яг нэг тийм сэтгэл төрж байгаагүй ч гэсэн эргээд ингээд сонсоход одоо ярихад бол энэ Ихшиглэн гэж үнэхээр сайхан нэрийг манай аав бодож олсон байдаг. Эргээд сонсголонтой их сайхан нэр байдаг. Ингээд л миний аав одоо энэ Ихшиглийн соёлын төв гэж өөрөө нэрлээд тэгээд эндээ одоо говьлын ард түмэнд соёлыг түгээх энэ бүх ажлыг одоо энэ Ихшиглийн соёлын төвд хийж ялаа, явуулж ялаа. Тэгээд энд ер нь бол соёл урлагтай холбоотой бүх ажил явагдана да. Нацагт орж байгаа маань бол өөрөө хүнийхээ хувьд ч тэр урд өмнө одоо цэргийн байгууллагад ажиллаж исэн хүний ч хувьд тэр ер нь их тийм тогтчихсон, төлөвшчихсэн хүнтэй их зөв сайхан харьцаатай. За хамгийн гол нь маш их тийм ажилсаг тийм л хүн байсан. Тийм ч учраас одоо жишээ нь Ихшиглэн соёлын төв гэдэг бол аль 1900 одоо 80-90-ад оны зааг дээр Оросуудаас шилжүүлж авсан Оросын цэргийн одоо клуб байх үед нь шилжүүлж авсан юм байр шүү дээ. Тэгээд энэ байр бол одоо ингээд нөгөө засвар үйлчлэгээ хийгдэхгүй олон жил болоод ингэчихсэн байхад өөрөө их ажилсан хүн учраас энэ соёлын төвийг өөрийнхөө одоо ажилтнуудтайгаа нийлээл аль болох одоо болохоос нь болохгүйг нь хүртэл засаж, сэлбэж ингэж л одоо ажиллаж байсан. Ер нь цэргийн хөгжим за мөн армийн улс төрийн газрын харьяанд байдаг одоо манай соёлын ажилтнууд байдгийн. Тэгээд тэр хэмжээгээр одоо цэргийн ангиудын клубуд ажиллаж байсан их баялаг туршлагатай хүн байсан. Тэгээд тэр хэмжээгээр бол одоо энгийн байгууллагуудад дараа нь шилжиж ажиллахдаа ч гэсэн одоо үнэхээр одоо үр бүтээлтэй байж за говьл багийн одоо тэр ард иргэд цэргийн албаа хаагчдын арга иргүүл одоо тэр хавьдал одоо амьдардаг иргэд хөдөлмөрчдийн дунд зохион байгуулах соёлын ажлыг бол үүндээ мэрэгжлийн төвшөнд сайн хийж яасан гэдгийг бол одоо өнөөдөр хэлж дуусгах нь зүйтэй гэж ингэж бодож байна. Намайг нэгдүгээр ангид байхад аав маань Ихшиглэн соёлын төвд ажилладаг байсан. Тэгээд тухайн үед аав маань өдрийнхаа тэр үзүр юмнуудыг бүгдээрнгийн цагаан хоолоогоор зарладаг байсан. Тэгээд ерөнхийдөө гадаа тоглож байхад, хичээл сургуультай явж байхад ингээд аавын маань дуу байнга ингэж ихшгэлдэг байсан. Тэгээд тухайн үед миний яг санаанд их аавын маань бүр ингээд хоолой бүр сэтгэлд хоногсон нэг юм нь юу гэдгийг хэлэхээр тухайн үед аав маань хамгийн анх удаа Хятадын олон ангид Төрөл нутаг гэдэг киног авчирч үзэгчтэй хүргэжсэн. Тэгээд тэр нь 20 ангитай кино. Тэр кино бүхэл өдрийн туршид тэр Ихшиглэн соёлын төвд гарсан. Тэгээд нэг ангинд гараад дуусангууд л нэг 5-10 минутын зайтай одоо 2 дугаар ангинд гарлаа шүү гээл дахиад нэг пауз аваад ингээл тэдгээр ангинд гарлаа шүү гэд
айгүй их зарлагддаг байсан. Тэгээ аав маань тэр сайхан чихэнд хоногшсон тэр сайхан дуу хоолой одоо хүргэлж бид бүгдийн чихэнд сонсогдсоор байдаг. Хүлээ хөтлөсөн эвсгэлсэн 10,000 тамиг даасан ардын чон цэгийн дайс үздэг. Яасан үнэхээр яг шаардсан Авьяас тэтгэврт гардаггүй гэж хэлэх дуртай хүн байсан. Өөрөө ч энэ үгийнхээ биелэн болсон хүн байлаа. Тэрэл утгаараа 2005 онд залуу халуунасаа урлагт зориулж явсан олон сайхан азаа бурлуудыг цуглуулan Эрдэнэт хотын уур хайчин соёлын орны дэргэд мөнгөн сор хэмээх Ахмадын дуу бүжгийн чуулгыг үүсгэн байгуулж уран сайхны удирдаач найруулагчаар ажиллан нэгэн шин тугийг мандуулж чадсан түүхтэй. Энэ түүхэн чуулгын анхны суурийг тавихтан Ахмад азаа бурлуудан хайраар бэлгсэн урлагийн их хөргөөнд оруулснаа мдээгүй явсан бизээ. Гэтэл түүний бүх зүрх сэтгэлэн зориулсан уг чуулга өнөөдөр улсын хэмжээний жишг Ахмадын чуулга болтлон өргөжин тэлж өнөөдөрч түүний сувраг мэд бүтээлүүд нь ундарсаар л байна. Ийм л цуцшгүй хөдөлмөрч тэмүүлэл дүүрэн уран бүтээл чийг өнөөдөр бид багархан дурсаж сууна. Одоо Эртний сайхан гэж Улаанбаатарт манай хамгийн алдартай мастеруудыг нэгнээндээ багтаасан. Манай Цогцлмоо багштай, Хайд багштай ийм сайхан хамт олон үйл ажиллагаагаа явуулж байдаг. Тэгээ энэний орон нутагдах одоо хэлбэр гэх юм уу? Орон нутагт ажиллаж амьдарч байгаа насаараа урлаг соёл зүтгэсэн энэ одоо уран бүтээлчдийг цуглуулад тэтгэврт гарсан уран бүтээлчд өөрийнхөө уран бүтээлийг бол цааш үргэлжлүүлж хийх энэ бололцоог нь олгохын тулд 10 гаруй жилийн өмнөөс мөнгөн сор гэж Ахмадын дуу бүжгийн чуулгыг байгуулсан. Мөнгөн сор чуулгыг байгуулахад эн чинь бас аймгийн засаг даргын шийдвэрээр энэ төр ингээд байгуулж байсан учраас яахаар байхгүй миний оролцоо байсан л да. Тэгээд энэ чуулгыг байгуулад чухам энэ Ахмадын чуулгыг хинээр удирдуулах вэ гэхэд бидний дунд бол ямар ч эргэлзээ байгаагүй. Энэ бол ганцхан одоо нацагд орж байл байгууллага толгойлж байсны хувьд ч тэр хувь хүнийхээ чанарын хувьд ч тэр бас төрөл бүрийн өөрөө бас хөгжимдөр тоглодог одоо тийм авьяастай соёлын төв энэ цэргийн клубүүдээр ажиллаж байхдаа асар олон одоо концертууд бас найруулж ингэж тавьж исэн туршлагатай хүний хувьд бол арга байхгүй л нацагд орж байгаа энэ мөнгөн сор чуулгыг толгойлохоос өөр аргагүй байсан. Тэгээ энэ 13-4 жилийн хугацаанд Асха багш маань энэ мөнгөн сар хамтлагийн дарга уран сайхны удирдаач хөгжмийн багш найрал дууны багш гэдэг ингээ бүхэл төрлийн юмнуудыг ганцаараа хийж зүтгэж энэ хамтлагийг өдий зэрэгтэй болсон. Хамгийн дээдлийн настай 70-80 настай. Тэгээд 10 зүйлдээ 5 хүнтэй байж байгаа нэмэгцээр байгаа нэг 10 хүнтэй болсон. Тэгээд хамтлага байгуулаад яг талаас оролцоод ер нь яг манай хөгжин чинь юм их бүтээн хүний төлөөр явдаг хүн. Угаасаа ерөөсөө эднэрээ нэг яавал нэг хоолн түрэгчгүүл гэдэг 10 хүнтэй болчоо явсаар байгаа. Тэгэл ер нь олон чиг юм хийсэн концерт тэгээд олон юм бүтээсэн мөнгө юуны Ахмадууд сүүлдээ нэг 10 хүнээ аймгийн дарга оюун бат дарга дээр ороод нэг унаа ер нь хэрэгтэй юм байна. Эднэрээ хөдөө бас нэг зугаалуулж бас нэг наашаа тоглолт хийж явуул гээл оюун бит дарга дээр ороод хуучин дийлкагийн гуйж аваад тэгээд нөгөө бүтээгээ юм болгоно хөрхийд манай хөгсөж яг өөрөө хийн ерөөсөө концертооч өөрөө тавтуулна хоолойгооч өөрөө заан мотооч өөрөө бичин удирдаач чааш өөрөө хийн цохолооч өөрөө бичин ер нь тухайн үед бол их хүнд байсан 10 хэдэн хүнтэй байх та. Тэгээ бидний чи хөдөө анх авч яваад л энэ урдлын сумын 1000 гаруй километр урдлын сумуудаар явсан. Яваад тэгээд заримдаа шинэ зах зээл болцсон болоод үз хүнч тун ховор. Тэгээ бас яг шатахтаа шатаал
Тэгэл яг нэг 10 хэдэн хүний чинь бензинээ хийгээл нэг жоо орлогоноос хоолоо хийгээл ингээл ер нь хүнийг яг бид нар энэ ахмадуудыг л нэг яаж сайхан байлгахгүй гэдэг дээр ер нь их 10 жил зүтгэж ирсэн. Нацхаа багш маань одоо бид бүхэнд одоо өглөө ирээл хөөрхөө минь баяна өрөөл, аккордеоно өрөөл хурж ирээл биднэрт бол одоо хоолунд дасгал 30 минут өгдөг. Тэрний дараа нэг сайхан одоо хоолойн одоо хүч чадал шаардсан, диффузоныг шаардсан тийм дуунуудыг бол одоо заавал дуулуулдаг. Ийм хүн байсан. Бид нар бол одоо ихэнх нь одоо мэрэгжлийн уран бүтээлчид тал хувь нь бол одоо тэгээд янз бүрийн одоо мэрэгжилтэй, совилогч, одоо барилгач, жолооч энэ төр гээд одоо үйлдвэрийн ажилчид гээд янз бүрийн одоо мэрэгжлийн хүмүүс байсан л да. Тэгээд тэр бүгдэд одоо дасгал уншуул, сургах, одоо ноот заах, бид бүхэнд одоо ноот зааж яасан бас. Тэгээд ингээд одоо яахад бол 1-р ангийн хүүхдүүдтэй одоо багш нар маань яаж тулжил одоо ажилтгав тэр хэмжээгээр л одоо бид энэ ахмад гэлтгүү одоо бид бүхэнтэй бол маш их ойр дотн тулж ажиллаж байсан. Их өрөвчхөн, уран бүтээл хийхдээ их махруу тийм хүн байсан. Тэгээд багшигаа бол бид нар үргэлж дурсан санаж явдаг, багшигаа уурлуулж, бухимдуулж исэн үе бид нарт маш их бий. Тэгэл одоо яах вэ? Бид нар энэ уран бүтээлийг хийж байхдаа бол багшаасаа маш их юм сурсан. Бид нарыг мэрэгжлийн төвшөнд одоо зааж энэ урлагийн ажлыг тэгж сургасан да. 10 жил одоо тасралтгүй бидэнтэй ажилласан. Шогч юм хүнд их шоголдог их инээдтэй нарийнгаанч агуу нарийнгаанч юм хүн байлаа. Түүний нөгөөтөр бол найрал дууны найруулга хийх, хөгжмийн найруулга хийх юмд бол агуу боловсролтой жинхэнэ дээд мэргэжлийн хүн шиг ажилладаг юм хүн байсан. Их нарийнгаанч хамт олонч олон хүмүүст нэр хүндтэй энэ нь одоо их мундаг сайхан хүн байлаа л гэж би одоо хэлэхэд магталтай байна. За хоёулаа эртгийсэг очноо. Манай эцсийн хүлээгээд байгаа юм шүү. Тэгэлгүй яах вэ? Тэр чин ТV-т хоёрыг л хүлээж ядаж байгаа. Тэр чин нэгтэй цугласных нэг баахан хоолойрхон шинэ хуучин юм ярьж авъя гэдэл бөөн хүлээлтэл байж байгаа шүү дээ. Тэгэлгүй яах вэ? Гэхдээ энэ сар шинэ болох гэж явахад бүгдээрээ нэг цугларсных бууз боовоо хийгээд дууган дуулаа сар шинийхэн бэлтгэний нэг сайн базааж авах хэрэгтэй байж тээ. За нацгаах. Сайн байцгаана уу. За энэ дулмаагч чинь нацгаа багш ингээд хөлн өнгөрөөдөөс. Ингээд хүрээд ирэх байсан байж тээ. Та юм ястан. Мэдчихэе таач ястан. Дулмаа өгч хүрээд ирлээ харж ирөө. Тийм бай. Гэхдээ одоо тэгээ дулмаа ихийг таагуулж байгаад ганц тоогоо юм гарах болчих юм жишээ бүр баардгүй шүү. Хоолны маа хоолны. Хүүхдийг багтаа яахад яах юм бэ? Заавал хүүхний тухай дугаар яах вэ? Сайхан ардын дууд олчихгүй юу? Төм бомд нүртэй, төмөнд олонтой бас нэг хөгсний харахаараа хүн ер нь гүэ гэдэггүй. Тий. Тэгээд концертоо хөдөө явд баахан тоглолоо. Тэгээд сүүлдээ олон бас хамтлагнууд чинь нэмэгдээд хүн орж ирээд ингээ явъя одоо ингээ танай доорыг орё гэсээр хамгийн сүүлийн үед одоо 9 жил 7 жилээс хойш юм уу да 30 гаруй хүнтэй болцсон манай хамтлаг. Тэгээд энэ сайхан хамтлагаа ерөөсөө тэгээд хөгжин бүжиг янз бүрийн юм заан хөгшин чи өөрөө ерөөсөө юм болгонд орно. Хөдөө явахдаа жолоочоо хийдэг байла. Пүүзэр тэр чинь чирэл эрэгтэй хүн их цөөхөнтэй байсан. 3-4 эрэгтэй хүнтэй. Тэгээд энэ тэгээд явж ирэл тэрнээс хойш одоо улсууд нэмэгдсээр байгаа. Тэгээд сүүлдээ ер нь манай эрдэнэтэд энэ хоолой салгасан дуу ер нь байхгүй юм байна. Хоолойтой дуу ер нь гаргая гэдэл хүн нь олддгүй, эрэгтэй хүмүүс нь олддгүй. Тэ анар хоолой моолой жоохон ховорхон тэгэл манай ахмадууд бол бас их юутай, чадaltaй улсууд. Тэгээд нацхаа багш маань одоо нэг л одоо уран бүтээл бариад авсан байхад бол ер нь одоо сална гэж байхгүй. Орой үдэш гэж тоохгүй. Би нөвдөж гэн, ядарч гэн гэж тоохгүй. За одоо нэг 5 минут зогсчиход одоо дахиад ороороо л гэдэг бид нар ордог. Тэгэл одоо хийдэг байсан да. Маш их одоо махруун, маш их одоо тийм авиаслаг
хөгжмөө өөрөө биччихдэг, дуугаа өөрөө заачдаг, дууныхаа одоо нот подколсуудыг бол өөрөө одоо биччихдэг. Тэрнийгээ бид бүхэнд одоо заадаг. Парчин шалгалт авдаг биднээс. Мэргэжлийн одоо найралтууны багш байлаа, мэргэжлийн хөгжмийн багш байлаа, мэргэжлийн хөгжмийн зохиолчч байлаа. Тэгээд одоо бид нартай зориулж бас энэ ахмадуудаа зориулж мөнгөн сорын дугаараа дундрахгүй гэдэг одоо дуу хийж өгсөндөө тэр бол одоо манай энэ хамтлагийн сүлд дуу болж одоо хоцорсон. Өвөө маань байшин барьсан. Тэгээд надад маш их гоё тоглоом авч өгсөн. Тэр нь бол надад өстой таалагдсан. Төгөлдөр авч өгөө тэгээд тэрийг юм би төгөлдөр тоглож дурна гэдэг хүүхдээ орондыг төгөлдөр тавьсан. Тэгээд би бүр тэмцээнд ороод зөндөө олон хөрөмжлөл аваад шүлэг ерөнхий өвөөтэйг адилхан шүлэг уншдаг байсан. Шүлэгдөө тэгэл янз бүрийн урлагийн үзлэм үзлэгт оролцдог байсан. Намрын буужиг гээд тийм буужигт оролцдог байсан. Тэгэл өвөө маань концерт дуусан гут намайг ста үнсээд гоё гадаа гарч ирэл бэлэг авч өгдөг байсан. Уг нийтийг урлаг соёлын үйл ажиллагаагаар дамжуулан соён гэгээрүүлэх ажлыг зохион байгуулна гэдэг хэр баргийн хүний хийж чадах хөнгөн ажил биш. Сэтгэл мэдрэмж, хариуцлага шаарддаг эмзэг ажил байсаар ирсэн. Урлагийн олон талын авьяас чадвараас гадна хүний төлөө гисэн тарил сайхан сэтгэл нь түүнийг нацгаа багшаа гэж хүндлэн дуудах их хүндлэлийн үе таалга нь байсан болов уу? Шинэ жилийн гайхамшигт үдэш цасан охид ор гойсон цагаахан сахалтай жинхэнэ Монгол өвлийн өвөөгийн ажлыг мөн чиг олон жил хийсэнсэн. Өмнө туйлаас аваад хойд мөсөн далайг хүртэл 5 дэлхийн улс орнуудаараа илж шижир туяа цацруулсан шинэ онон дагуулсаар мөнгөн совд чимгэлтэй цасан охтон дагуулсаар нарлаг Монгол орны найрсаг төмний үлгий эв найрамдлын бэлэг дэмдэг Эрдэнэ хотод хөрөлдсөн ирээд байна. Ингээд эрдэнэчүүд та бүхэндээ шинэ жилийн гал халуун баярын мэндийг дэвшүүлье. Таас анх одоо хэдэн онд энэ өвлийн өвгөн аа болж иваа. Тэр гоё түүхээсээ бас энэ цаг мөчид дурсвал. За баярлалаа. За би ч одоо 1965 онд Хаян Хэрваа багшийнхаа дэмжлэгээр барилгын цэргийн 023 дугаар ангид клубинаар гарчихсан. За тэр цагаасаа эхэлж хийж байгаа. За Эрдэнэ хотод 1980 онд ирсэн цагаас хойш бол өнөөдрийн хүртэл жил өгöd өвгөн аавда тоглож байна. Ерөнхийдөө сүүлийн жилүүдд би аавыгаа өвлийн өвгөн болоход нь дандаа хамт аавтайгаа хамт явж цасан охин хийж исэн. Яг миний хувьд л одоо бас аав маань аавда тус нэмэр болоод бас нэг жахан нас өндөр болохоор аавыгаа нэг түшээд явах санаатай л уг нь цасан охин болж исэн юм л да. Гэтэл манай аав маань ч одоо таяг толохгүй штэ. Нөгөө дээшээ гараадгүйгээд айлд орж бэлэг 9 давхарлуу гарч одоо энэ яг энэ 4.14 штэ. Энэ 9 давхарлуу чинь нэг удаа гарч бэлгээ өгчөөд таяга марчаа буугаад ирсэн. Тэгээ ерөөсөө таяг маяг хэрэглэхгүй л дээ манай аав чинь. Тэгээд аавын тэр нэг өвлийн өвгөн болсон сайхан дурсамжууд олон бий. Тэгээ өвлийн өвгөн болоод явахаараа хөнгөн шингэн л дээ. Аав та ядарч гин үү, яаж гин одоо болох уу, яах вэ? Одоо олон айл үллээ шүү дээ гэхэд аав үгүй ээ болохгүй миний хөө. Юу ярьж байгаа юм чинь 31-ний өвлийн өвгөн ааваас бэлгэн аавна гэд зөндөө өвдөд нүдэн бүлтээгээд хүлээгээ сууж байгаа. За ямар ч гэсэн одоо дуусгаад гэртээ харандаа л гэж ярьдаг байсан. Тэгэл одоо манай аач одоо олон ач зээтэй хүн дээ. Тэгээ ер нь сүүлийн үед бол хамгийн сүүлд бараг л он гарсны дараагаар ер нь л босгон дээр нэлээд тулж очиод хүүхдүүд нь бэлгэн авдаг байсан да. Өөр ач нар бүгд гэрт хүлээгээ сууж байна. 3-9 гэрт чинь өвөөгөөсөө бэлгэн авахгүй л хүлээгээ сууж байна. Өвөө нь энд бэлэг тараагаал явж байна амжихгүй. Ерөнхийдөө шинэ жилээр аав маань бүх хүүхдүүд бүх ач зээнэр дээрээ ингээд өвлийн өвгөн болж ирдэг байгаа. Тэгээд тэр өвлийн өвөө болсон тэр хүүхдүүдэд баярлуулсан тэр сэтгэлүүд нь аягүй сайхан хүүхдүүдэд маань аягүй гоё хүлээцтэй баян ингээд шинэ жилийн баярыг хүлээсэн тийм их гоё баяр болдог. Тэгээ хүүхдүүд маань ерөнхийдөө өвөө эмээнараасаа өвөөгөөсөө өвлийн өвөө болоод ирэх өвөөгөөсөө бэлгээ авах маш их дуртай байдаг. Ер нь бол дүү тойрын хамгийн дуртай баяр шинэ жилийн баяр байдаг. Тэгээд баяр болгоноор өвөөгөө хаалга тогшод ороод ихийг тэгсэн яд өглөө суудаг байсан.
Тэгээ миний хувьд маш олон хүмүүсийг баярлуулсан. Шинэ жилийн баяр болгоно гэрээхэн тэгээ цуг биш. Айлын хүмүүсийг баярлуул яваад дэгээс хүн байсан. Шинэ жилээр манай дүүнер манай өвлөө хизээрх юм бол гэж боддог. Тэгээд манай өвөө маань өвлөө болоод ирэхээр манай дүүнэртэйгээ өвлөө баярлаа гэж бүгд чуугдал тэгэл өвөө за билээ аваарай гэж хүүхдүүд бүгд жагсаал. Тэр үедээ сайхан байсан. Олон сайхан дурсамжаас нэг инээдтэй дурсамжийг аав маань ярьдгийн. Тэгээ энэ 90-ад оны дундуур л да аав маань энэ 6 дугаар микрод явж байгаад бэлэг тараагаа явж исэн юм байлээ. Тэгэд нэг айлын байрны орцоор орсон чинь нэг хөөрхөн юм засаа охин уйлцсан зогсож исэн гэсэн. За яасан миний хүү гэдгсэн чинь өвлөөгөө аваа манай өвлөөгөө ав согтоод унжлаа гэд. Тэгээ харсан чинь хажууд нь өвлөөгөө аван согтоо хэвтчихсэн гэсэн. Орсны шатан дээр ингээд ханаа наалаад хүүе яадаг хүүхдээ энэ чадаа гэсэн чинь харин тийм ээ өвлөөгөө аваа да манай өвлөөгөө ав маань манай байгууллагын өвлөөгөө ав ингээд согтоод юу яачлаа. Энд ингээд бүр унжглаа. Одоо энэ ганцхан айлд бэлэг өгөх дотоо тэгээ та энийг нэг оруулаад өгөөч гэгээд аавд хэлсэн байсан. Тэгээ аав тэгэлгүй яхаа миний хөөгээ. Тэгээд аав нөгөө цас охинтой хамтдаа тэр айлд нь бэлгийг нь оруулж өгөөд тэгээ үндсэндээ одоо тэр байгууллагын бэлэг тарах үйл ажиллагаанд дуусч байгаа юм байна л да. Тэгээд өвлөөгөө аавыг цас охинтой такси суулгаа явуулсан гэсэн. Тэгээ хожим аав маань ярьж байгаа. Гүний тийм хөгийн явдал болсон шүү. Тэгээ харсан тэр залуу жоохон хөвгт байлээ тэр туршлага гуйж байхгүй юу да. Одоо тэгээд айл болгонд орохоор өвлөөгөө аав наашаа суу ууж идэгээ тэгдэг. Тэгэл одоо залуу хөвгт туршлага гуйтаад уугаад хөрөх юм нь юу яачихгүй юу? Тэрний буруу яах вэ? Туршлага гуйж байхгүй юу гэдэг аав тэгэж ярьж исэн. Нацаг дуржийн эгэл даруу хэрнэ. Эгэлгүй ихээр хүний төлөө цоглох зүрхэнд нь хүний сайхан хань, хүүгийн сайн ав, аж зээ нарын бишрэл хүндлэлийг хүлээсэн дуучин өвөгийн хайр дүүрэн айсан. Бид хоёр ч одоо яг тал талаасаа би 9 өнчиг хүүхдтэй том болцсон л доо тэгтээ. Манай хөгч нь 5 хүүхдтэй бас том болцсон. Тэгээ бид нар чинь ерөөсө хоорондоо яг л нэг ихийг хүүхдүүчиг сайхан байдаг ерөөсө. Наашаа цаашаа тийм хэрүүл оруул байхгүй. Ерөөсө бит хоёрыг чинь л гээд хүүхдүүд мань хоёр талын маань хүүхдүүд бит хоёрыг л гээл дандаа тэгж инкрийсэн. Одоо тэгээд 20 гаруй ачтай болчиход энэ хоёр талын маань ач нийссэн. Ийм болж юм. Үнэхээр бидний ажаа бол гайхалтай хүн, үнэхээр гайхалтай гэж хэлэх биш аргагүй. Тэгээд үнэхээр бид нар бас нэгэн хоёр хөгшнө маань хоорондоо нийлж бид нар бас нэг ах トゥ олуулаа болж олон ач зээ нэртэй ах トゥ олуулаа болсон тэгээд ямар ч ажиг маань одоо хүүхдүүд бидний ихч бидний дүү бидний ах нар тэгэд бид нар одоо ч гэсэн бүгдээрээ хамтаж одоо хүртэл бид нар хамт байж ярьж хаяа баяр ёслолоор уулзахдаа бас дурсагдаг. Яагаад тэгэхээр ингээл одоо нөгөө шинэ жил болно өвлийн үгнийхээ хувцсыг өмсөөл хүүхдүүдэд бэлэг өгнө гэж ингээд сууж идэг. Тэгэл яг ингээд шинэ жил болохоор ч юм айгүй хөвгүүлэгдэг. Тэгэл цагаан сар болохоор за хоймроо ингээд Монгол дээлээ өмсөөл ингээд сайхан ээжтэй зэрэгцээ сууж байхдаа айгүй сайхан өгүүлэгддэг. За манай аавд бол онцлог сонин содон янз бүрийн авьяас бол их байдаг. Бильярд их цохин. За би одоо аавтайгаа хүртэл бильярд тоглоод Эрдэнэ хотын бильярдын аврах тэмцээн болоход аавтайгаа цуг ороод их бильярд тоглоно. Ажлынхаа цаг завыг зохицуулаад өдрөөрөө гэхгүй цагаа зохицуулаад бильярд их тоглоно, шагаа их харвна. Тэгээд өөрийнхөө цаг заваар бас гарын урд зүгээр янз бүрийн зүйл бас хийдэг. Ерөн зүгээр суухгүй тийм хүн байсан л да. Энэ багтаа энэ манайхаа энэ толгойд байсан юм. Аа маань бид нар нэг бүтэнсөө өдөр манайх гэр бүлээрээ цугларч байхад аа маань нэг би тэгч одоо их л бага байсан юм да. 2 3 дугаар анги байсан уу? Тийм л байсан баг. За миний хүү гараад хоёлаа модоо өрөөд нэг тэр үед одоо
энэ нүүрс мөрс төлдөг байлаа шүү дээ. Одоо хус мод, хар мод төлдөг байлаа. Тэгээ голцол хус мод авчир төлдөг байсан. За автаа өнөөдөр сайхан 1000 хус мод, 1000 эрчим хус мод авъя шүү. Хоёлаа гэд. Тэгээ би тэр тоолоод хөрөөдөж ийсэн. Тэр бүр миний нүдэнд маш их сайхан тод сайхан санаад тэгээд автах. Арайч 1000 хүргээгүй л. Гэхдээ ямар ч хэлсэн нэг 100 бол гаргаал хөрөөдсөн. Гэт би тэгтэл аавыгаа боддог байсан. Хүмүүс сайхан тийм ярьж байгаа хэлж байгаа тийм 1000 гэдэг тэрний төлөө мэдээж энэ чи өдөр 24 цагтай байдаг. Тэгээ юу ч л 1000 мод сууж явах. Ийм сайхан бодол харж тэрүүгээр бахархаж жишээ авч явцаа. Хүн болгоны л аав ээжүүд үр хүүхдтэй хамгийн сайхан нь байдаг. Тэгээ би одоо ийм сайхан урлагийн алдартай бас олонний танил болсон ийм сайхан аавтаадаа үргэлж бахархаж баярлаж явдаг. Тэгээд миний аавыг таньж мэддэг, үргэлж туссаж дэмжиж байсан тэр сайхан хүмүүстэй бас давхар энэ завшааныг ашиглаад бас баярлаа гэж хэлэх зүйтэй байх. Тэр байгаа бахта аавыгаа хайрсан газар дагаж явна. Тухайн үед аав өглөө өрөвдмийн хамтлагтай Эрдэнэт болон Эрдэнэтийн ойрын нутгаар явж тоглолтын эдгээр концертаа тоглоод оройн бүжиг явуулна. Аавын маань очисон газар болгон дуу хоор энэ өдөр тасрахгүй тийм сайхан байсан. Аав маань өөр хүүхд болон ачицээ нартаа үлгэр дуурайл болсон тийм сайхан хүн байсан учраас аваараа би бахархгүй байх юм аргагүй. Тэгээд манай багчууд маань бол ер нь өвөөгөө дуучин болохоор дуучин өвөө гэж дууддаг байсан. Тэгээд өвөө маань нэг удаа манай дээрээ бэлөөгөө өгөхөд би өстө гайхсан. Тэгээд би ч юм бүр бүжүүлж үзүүлээд тэгээд тэр өдөр ч бүр хамгийн миний жаргалтай өдөр байсан. Хинтийн хангаа саяны өндөр сайхан нороонууд хойд зүгийн чимэг басан ай хөвч уулнууд миний шарга намны өргөн их говууд өмнө дүгийн малаа авсан эсэн бахан далайнууд маа дүү ингээд ер нь дууж бүжиглэх айгуу дуртай. Тэгээд ер нь дүү ингээд анзаараад байгаа цэцэрлэг сургуультай хүртэлгээд нэг тэмцээн болгоноор нэгэл дуулаад бүжиглээд тэгээд шүлэн уншаад ер нь л анги болгоныгоо ингээд төлөөлөөд айгуу тэмцээн орлонд айгуу оролцдог байсан. Тэгээд дүүгээ ер нь өвөөгөө дурайсан урлаг дуртай айгуу авьяастай хүүхд болно гэж боддог дүүгээ. Сайхан хүмүүний нүднээс Бухныг игээ олж үзсэн хэмээн мэрэгэн үг байдаг. Тэгвэл Нацаг доржийн урлагийн амьдралаар амьдарсан 53 жилийн түүхийн цаана түүний олон сайхан бүтээлүүд бас бий. Амраг мөнчи ухтаараа цэргүүд дуулж байна. Өндөр ээж бүүвэн дуу. Мөнгөн сарын дуураа дундрахгүй. Амьд үеийн алтан бурхад зэрэг 30 гаруй дууны аяыг зохион мөн үлээвэр болон ардын хөгжмийн чуулган зориулсан олон аялгауг найруулан дуурвсан билээ. Тэрээр спортын чамгүй авьяастай хүн байсан. Үндэсний шага харва, бильярдын мастер золтой, мөн армийн онц буулагч байсан. Олон талын чадвартай, авьяастай, амьдралаа агваа их урлагтан холбож, урлагийн төлөө өөрийгөө илээж, өрөөлийг хурцлсан эгэл жирийн энгийн сайхан хүмүүн заяа байсан юм. Аваараа туйлыг бахархаж явдаг. Яагаад гэвэл одоо ч гэсэн би ингэ явж байхад аавын маань өнцөг болон мөрөнд энэ 18 аймаг 11 аймаг энэ сум дүүрэг аавын маань таньдаг хүмүүс надтай таардаг. Нацгаа гişүү. Над их сайхан санагддаг. Аваараа би бахархаж явдаг. Одоо ч гэсэн өөр хүүхдүүд манай ч гэсэн аав манай өвөөгээд хүүхдүүд маань ч гэсэн бахархаж явдаг. Мэдээж хүн гэдэг бол мөнх биш. Гэхдээ хүний хийсэн бүтээсэн зүйл нь мөнх байдаг юм байна. Өөр хүүхдүүд нь тэрүүгээр бахархаж байдаг юм байна. Энэ л ерөөсөө хүний амьдралын утга учир юм байна гэдгийг
би сүүлийн үед их боддог болсон л да. Тэгээ миний аав бол урлагийн хүн байсан болохоор олон сайхан одоо аавынхаа дуулж исэн, ярьслаа өгж исэн, хөгжим тоглож исэн олон сайхан бичлэгүүдийг эргүүлээд харж байхад ерөөсөө би аавыгаа бурхны оронд очсон гэж бодохгүй. Аавыгаа би яг амьд байгаа юм шиг боддог. Яг л хажууд минь дуулаад бүжиглээд аав минь хөгжмөө тоглоод хөтлөөд яриад дуулаад өвлийн үгэн болоод явж байгаа тэр л мэдрэмж надад байдгийг. 아차 덧선 제잠다 솔라마괴 아르방 호로니 담메라소가 알도릭선 Аавын хүү олныхон дотор од хямртаа сайн сайхан явхад нутгийнх нь уулс хүртэл баясан хайлдаг хэмээн өвгөд минь хуучилдаг билээ. Нацагд оржийн авьяас бэлэгтэй ажилч хичээнгүй аливаад чин сэтгэлэн зориулдаг уйггүй хөдөлмөрч сан чанар нь түүний хүнлэг сайхан сэтгэлтэй нь сүлэлдэн хүүрсэн дулаахан дотн бас гигэн замнал нь бидний зүрх сэтгэлд мөнхийн залуу гигэн суурхыг сөндөрлүүлэн босгосон билээ. Бас аав маань аавда тус нэмэр болоод бас нэг жахан нас өндөр болохоор аавыгаа нэг түшээд явах санаатай л уг нь цасаа охин болж исэн юм л да. Гэтэл манай аав маань ч одоо таяг толохгүй штэ. Нөгөө дээшээ гараад гүгээд айлд орж бэлээ 9 давхарлуу гарч одоо энэ яг энэ 4.14 штэ. Энэ 9 давхарлуу чинь нэг удаа гарч бэлгээ өгчөөд таяга марчаа буугаад ирсэн. Тэгээ ерөөсөө таяг маяг хэрэглэхгүй л дээ манай аав чинь. Тэгээд аавын тэр нэг өвлийн үгэн болсон сайхан дурсамжууд олон бий. Тэгээ өвлийн үгэн болоод явахаараа хөнгөн шингэн л дээ. Аав та ядарч гин үү, яаж гин одоо болох уу, яах вэ? Одоо олон айл үлдээ шүү дээ гэхэд аав үгүй ээ болохгүй миний хөө. Юу ярьж байгаа юм чинь 31-ний өглөө өвлийн үг аавсаа бэлгэн аавна гэд зөндөө хөвгөд нүдэн бүлтээгээд хүлээгээ сууж байгаа. За ямар ч байсан дада дуусгаад гэртээ харандаа л гэж ярьдаг байсан. Тэгэл одоо манай ач одоо олон ач зээтэй хүндээ. За ер нь сүүлийн үед бол хамгийн сүүлд бараг л он гарсны дараагаар ер нь л босгон дээр нэлээд тулж очиод хүүхдүүд нь бэлгээ авдаг байсан да. Өөр ач нар бүгд гэрт хүлээгээ сууж байна. 3-9 гэрт чинь өвөөгөөсөө бэлгээ авахгүй л хүлээгээ сууж байна. Өвөө нь энд бэлэг тараагаал явж байна амжихгүй. Ерөнхийдөө шинэ жилээр аав маань бүх хүүхдүүд бүх ач зээнэр дээрээ ингээд өвлийн үгэн болж ирдэг байгаа. Тэгээд тэр өвлийн үе болсон тэр хүүхдүүдэд баярлуулсан тэр сэтгэлүүд нь аягүй сайхан хүүхдүүдэд маань аягүй гоё хүлээцтэй баян ингээд шинэ жилийн баярыг хүлээсэн тийм их гоё баяр болдог. Тэгээ хүүхдүүд маань ерөнхийдөө өвөө эмээнараасаа өвөөгөөсөө өвлийн өвөө болоод ирэх өвөөгөөсөө бэлгээ авах маш их дуртай байдаг. Ер нь бол дүү тойрын хамгийн дуртай баяр шинэ жилийн баяр байдаг. Тэгээд баяр болгоноор өвөөгөө хаалга тогшод ороодхийг тэсээ ядаг хүлээ суудаг байсан. Тэгээ миний өвөл маш олон хүүхдүүдийг баярлуулсан. Шинэ жилийн баяр болгоноор гэрээхэн тэгээд цуг биш. Айлын хүүхдүүдийг баярлуул яваад дэгээс хүн байсан. Шинэ жилээр манай дүүнэр манай өвөг өвлийн хизээрх юм бол гэж боддог. Тэгээд манай өвөө маань өвлийн өвгөн болоод ирэхээр манай дүүнэртэй гайхад өвлийн өвөө ирлээ гэж бүгд чуугилдаал тэгэл өвөө за бэлээ аваарай гэж хүүхдүүд бүгд жагсаал. Тэр үедээ сайхан байсан. Олон сайхан дурсамжаас нэг инээдтэй дурсамжийг аав маань ярьдгийн. Тэгээ энэ 90-ад оны дундуур л та аав маань энэ 6 дугаар микрот явж байгаад бэлэг тараагаа явж исэн мэлээ. Тэгэд нэг байлаа айлын байрны орцоор орсон чинь нэг хөөрхөн юм цасаа охин уйлсан зогсож исэн гэсэн. За яасан миний хүү гэдгсэн чинь өвлийн үгэн аваа манай өвлийн үгэн ав согтоод унжлаа гэд. Тэгээ харсан чинь хажууд нь өвлийн үгэн аван согтоо хэвтчихсэн гэсэн. Орсны шатан дээр ингээд ханаанаалаад хүүе яадаг хүүхдөө энэ чадаа гэсэн чинь харин тийм ээ өвлийн үгэн аваа да манай өвлийн үгэн ав маань манай байгууллагын өвлийн үгэн ав ингээд согтоод юу яачлаа энд ингээд бүр унжглаа
одоо энэ ганцхан айлтал бэлэг өгөх дотоо тэгээ та энийг нэг оруулаад өгөөч гэдэг аавд хэлсэн байсан. Тэгээ аав тэгэлгүй яхаа миний хөөгээ. Тэгээд аав нөгөө цас охинтой хамтдаа тэр айлтанд бэлгийг оруулж өгөөд тэгээ үндсэндээ одоо тэр байгууллагын бэлэг тарах үйл ажиллагаанд дуусч байгаа юм байна л да. Тэгээд өвлийн өвгөн аавыг цас охинтой такси суулгаа явуулсан гэсэн. Тэгээ хожим аав маань ярьж байгаа. Миний тийм хөгийн явдал болсон шүү. Тэгээ харсан тэр залуу жоохон хөвгт байлээ тэр туршлага гуйж байхгүй юу да. Одоо тэгээд айл болгонд орохоор өвлийн өвгөн наашаа суу ууж идэгээ тэгдэг. Тэгэл одоо залуу хөвгт туршлага гутаад уугаад хөрх юм юу яачихгүй. Тэрний буруу яах вэ? Туршлага гуйж байхгүй юу гэдэг аав тэгэж ярьж исэн. Нацаг дуржийн эгэл даруу хэрнэ. Эгэлгүй ихээр хүний төлөө цоглох зүрхэнд нь хүний сайхан хань, хүүгийн сайн ав, аж зээ нарын бишрэл хүндлэлийг хүлээсэн дуучин өвөгийн хайр дүүрэн айсан. Бид хоёр ч одоо яг тал талаасаа би 9 өнчин хүүхдтэй том болцсон л доо. Тэгтээ манай хөгч нь 5 хүүхдтэй бас том болцсон. Тэгээ бид нар чинь ерөөсө хоорондоо яг л нэг ихийг хүүхдүүд чиг сайхан байдаг ерөөсө. Наашаа цаашаа тийм хэрүүл оруул байхгүй. Ерөөсө бит хоёрыг чинь л гээд хүүхдүүд мань хоёр талын маань хүүхдүүд бит хоёрыг л гээл дандаа тэгж инкрийсэн. Одоо тэгээд 20 гаруй ачтай болчиход энэ хоёр талын маань ач нийссэн. Ийм болж ийн эмээ. Үнэхээр бидний ажаа бол гайхалтай хүн, үнэхээр гайхалтай гэж хэлхээс аргагүй. Тэгээд үнэхээр бид нар бас нэгэн хоёр хөгшнө маань хоорондоо нийлж бид нар бас нэг ах トゥ олуулаа болж олон ач зээнэртэй ах トゥ олуулаа болсон тэгээд ямар ч ажиг маань одоо хүүхдүүд бидний ихч, бидний дүү, бидний ах нар тэгэд бид нар одоо ч гэсэн бүгдээрээ хамтаж одоо хүртэл бид нар хамт байж ярьж хаяа баяр ёслолоор уулзахдаа бас дурсагдаг. Ягаад тэгэхээр ингээл одоо нөгөө шинэ жил болно өвлийн үгнийхээ хувцсыг өмсөөл хүүхдүүдэд бэлэг өгнө гэж ингээд сууж идэг. Тэгэл яг ингээд шинэ жил болохоор ч юм айгүй хөвгүүлэгдэг. Тэгэл цагаан сар болохоор за хоймроо ингээд Монгол дээлэн өмсөөл ингээд сайхан ээжтэй зэрэгцээ сууж байхдаа айгүй сайхан өгүүлэгддэг. За манай аавд бол онцлог сонин содон янз бүрийн авьяас бол их байдаг. Билард их цохно. За би одоо аавтайгаа хүртэл билард тоглоод Эрдэнэ хотын билардын аврах тэмцээн болоход аавтайгаа цуг ороод их билард тоглоно. Ажлынхаа цаг завыг зохицуулаад өдрөөрөө гэхгүй цагаа зохицуулаад билард их тоглоно, шагаа их харвна. Тэгээд өөрийнхөө цаг заваар бас гарын урд үгээр янз бүрийн зүйл бас хийдэг. Ерөн зүгээр суухгүй тийм хүн байсан л да. Энэ багтаа энэ манайх энэ толгойд байсан юм. Аа маань бид нар нэг бүтэнсөө өдөр манайх гэр бүлээрээ цугларч байхад аа маань нэг би тэгч одоо их л бага байсан юм да. 2 3 дугаар анги байсан уу? Тийм л байсан баг. За миний хүү гараад хоёлаа модоо өрөөд ирээ. Нэг тэр үед одоо энэ нүүрс мөрс төлдөг байлаа шүү дээ. Одоо хус мод, хар мод төлдөг байлаа. Голцол хус мод авчир төлдөг байсан. За автаа өнөөдөр сайхан 1000 ус мод 1000 эрчим ус мод авъя шүү. Хоёлаа гэд. Тэгээ би тэр тоолоод хөрөөдөж ийсэн. Тэр бүр миний нүдэнд маш их сайхан сайхан санаад тэгээд автах. Арайч 1000 хүргээгүй л. Гэхдээ ямар ч хэлсэн нэг 100 бол гаргаал хөрөөдсөн. Гэт би тэгтэл аагаа боддог байсан. Хүмүүс сайхан тийм ярьж байгаа хэлж байгаа тийм 1000 гэдэг. Тэрний төлөө мэдээж юм чи өдөр 24 цагтай байдаг. Юу ч л 1000 мод сууж ах. Ийм сайхан бодол харж тэрүүгээр бахархаж жишээ авч явцаа. Хүн болгоны л аав ээжүүд үр хөвгтдээ хамгийн сайхан нь байдаг. Тэгээ би одоо ийм сайхан урлагийн алдартай бас олонний танил болсон. Ийм сайхан аавтаадаа үргэлж бахархаж баярлаж явдаг. Тэгээд миний аавыг таньж мэддэг, өргөж тусаж дэмжиж байсан тэр сайхан хүмүүстэй бас давхар энэ завшааныг ашиглаад бас баярлаа гэж хэлэх зүйтэй байх. Тэр байгаа бахта аавыгаа хайрсан газар дагаж явна.
тухайн үед аав өглөө өрөвдмийн хамтлагтай Эрдэнэт болон Эрдэнэтийн ойр хавийн нутгаар явж тоглолтын эдний концертаа тоглоод оройн бүжиг явуулна. Аавын маань очисон газар болгон дуу хоор энэ өдөр тасрахгүй тийм сайхан байсан. Аав маань өөр хүүхд болон ачицээ нартаа үлгэр дуурайл болсон тийм сайхан хүн байсан учраас аваараа бид бахарахгүй байх юм аргагүй. Тэгээд манай багчууд маань бол ер нь өвөөгөө дуучин болохоор дуучин өвөө гэж дууддаг байсан. Тэгээд өвөө маань нэг удаа манай дээрээ билөөгөө өгөхөд би өстө гайхсан. Тэгээд би ч бүр бүжгэлж үзүүлээд тэгээд тэр өдөр ч бүр хамгийн миний жаргалтай өдөр байсан. Хинтийн хангаа саяны өндөр сайхан нуруунууд хойд зүгийн чимэг басан ай хөвч уулнууд миний шарга намны өргөн их говууд өмнө дүгийн малаа авсан эсэн бахан далайнууд маа дүү ингээд ер нь дууж бүжиглэх айгуу дуртай. Тэгээд ер нь дүү ингээд анзаараад байгаа цэцэрлэг сургуультай хүртэлгээд тэмцээн болгоноор нэгэл дуу дуулаад бүжиглээд тэгээд шүлэн уншаад ер нь л анги болгоныгоо ингээд төлөөлөөд айгуу тэмцээн оролцоонд айгуу оролцдог байсан. Тэгээд дүүгээ ер нь өвөөгөө дүүрээсэн урлаг дуртай айгуу авьяастай хүүхд болно гэж боддог дүүгээ. Сайхан хүмүүний нүднээс Бурхны гэгээ олж үзсэн хэмээн мэрэгэн үг байдаг. Тэгвэл Нацаг доржийн урлагийн амьдралаар амьдарсан 53 жилийн түүхийн цаана түүний олон сайхан бүтээлүүд бас бий. Амраг мөнчи ухтаараа цэргүүд дуулж байна. Өндөр ээж, бүүвэн дуу, мөнгөн сарын дуурай дундрахгүй. Амьд үеийн алтан бурхад зэрэг 30 гаруй дууны аяыг зохион мөн үлээвэр болон ардын хөгжмийн чуулган зориулсан олон аялгауг найруулан дуурвсан билээ. Тэрээр спортын чамгүй авьяастай хүн байсан. Үндэсний шага харва, бильярдын мастер золтой, мөн армийн онц буудагч байсан. Олон талын чадвартай, авьяастай, амьдралаа агваа их урлагтан холбож, урлагийн төлөө өөрийгөө илээж, өрөөлийг хурцлсан эгэл жирийн энгийн сайхан хүмүүн заяа байсан юм. Аавараа туйлыг бахархаж явдаг. Яагаад гэвэл одоо ч гэсэн би ингэ явж байхад аавын маань өнцөг олон мөрөнд энэ 18 аймаг 11 аймаг энэ сум дүүрэг аавын маань таньдаг хүмүүс надтай таардаг. Нацгаа өгшөө. Над их сайхан санагддаг. Ааваараа би бахархаж явдаг. Одоо ч гэсэн өрөө хүүхдүүд манай ч гэсэн аав манай өвөө гээд хүүхдүүд маань ч гэсэн бахархаж явдаг. Мэдээж хүн гэдэг бол мөнх биш. Гэхдээ хүний хийсэн бүтээсэн зүйл нь мөнх байдаг юм байна. Өөр хүүхдүүд нь тэрүүгээр бахархаж байдаг юм байна. Энэ л ерөөсөө хүний амьдралын утга учир юм байна гэдгийг би сүүлийн үед их боддог болсон л да. Тэгээ миний аав бол урлагийн хүн байсан болохоор олон сайхан одоо аавынхаа дуулж исэн, ярьслаа өгж исэн, хөгжим тоглож исэн олон сайхан бичлэгүүдийг эргүүлээд харж байхад ерөөсөө би аавыгаа бурхны оронд очсон гэж бодохгүй. Аавыгаа би яг амьд байгаа юм шиг боддог. Яг л хажууд минь дуулаад бүжиглээд аав нь хөгжмөө тоглоод хөтлөөд яриад дуулаад өглөө өгөн болоод явж байгаа тэр л мэдрэмж надад байдгийг. Ача татсан чезамда солрамагwe арван хорууны таймер суугаа айлд уригсан ажман утрам Аавын хүү олныхон дотор од хямртаа сайн сайхан явхад нутгийнх нь уулс хүртэл баясан хайлдаг хэмээн өвгөд минь хуучилдаг билээ. Нацаг доржийн авьяас бэлэгтэй ажилч хичээнгүй аливаад чин сэтгэлэн зориулдаг уйггүй хөдөлмөрч сан чанар нь түүний хүнлэг сайхан сэтгэлтэй сүлэлдэн хөвөрсөн дулаахан дотн бас гигэн замнал нь бидний зүрх сэтгэлд мөнхийн залуу гигэн суурхыг сөндөрлүүлэн босгосон билээ.